За сайн байцгаана уу? Амен. За бүгдээрээ хамтдаа эргэн тойронд хүмүүстэйгээ мэдлээ те. Энэ эзний өдрийн мэд хүргье. Энимсэглээд мэдлээрээ нүдэрээ энийг цариг харуулж чадахгүй юм чинь те. За хамтдаа босоод эзний юм залбирцгаая. Өнөөдрийн мөргөл хүндэтгэлийг эзэнд өргөөд бид нар үнэхээр эзэнд таалагдсан мөргөл өргөж чадахын төлөө эзний таалд нийцсэн эзний ариунснаас орчгоогоор дүүрэн магтаал эзэнд өргөж тань төлөө хамтдаа одоо бүх юм хань орхиод зөвхөн эзэн дээр төвлөрөөсэй гэж хүсэж байна. Амен. За хамтдаа залбирцгаая. Газар дүүрэн боочирч өгөөч. Өөрийн ашгаар та дүүрэн боочирч өгөөч эцэг минь. Ойсс. Оалилиус. Би тань яшгүй юм ирж байна. Би тань юм хтгаар ирж байна гэсэн. Эндэж өрөө. Төгс хүчтэй эзэн минь тань талархлаа аваа. Эзэн таны үнэхээр дулаахан амар тайван эзэн баяр хөөр дүүрэн оршууд дотор тань бид ирээд байна аваа. Эзэн бид үнэхээр таны оршууд дотор амар тайвныг авч эзэн танаас эзэн минь үнэхээр тэнхрлийг авч хүч тэнхээг авч чадах туслаач аваа. Эзэн бид үнэхээр одоо зөвхөн тань дээр л төвлөрөхийг хүсэж байна. Эзэн бидний аа болсон бурхан минь. Эзэн бид өөрсдийнхөө дураар амьдарч байсан бол та уучлаач аваа. Бид таныг байгаа гэдгийг мартаад өөрийнхөө хүчээр ямар нэгэн зүйлийг хийх гэж хичээсэн бол уучлаач. Эзэн өнөөдөр таны оршихуй өмнө эрэхтэй эзэн бид үнэхээр аав дээрээ ирж байгаа хүүхд төч шиг байхыг хүсэж байна аваа. Үнэхээр хариу нэгтгүй хайраар хайрлж та биднийг өөрийнхөө өвөрт үнэхээр эзэн минь өөрийнхөө тэмэрт угтан авдаг билээ аваа. Эзэн би бол ганцаараа биш харин би аавтай. Эзэн үнэхээр ямар ч үед миний дэргэд байж намайг хамгаалдаг надад анхаарал халамж тавьдаг нэгэн байгаа гэдгийг санаж татцлаач аваа. Иесус. Эзэн таныг бид магтахыг хүсэж байна. Бидний сүнсийг та сэргээж өгөөч. Магтаалаар та сэргээж өгөөч. Магтах сүнсээр та сэргээж өгөөч аваа. Эзэн минь тэгээд үнэхээр тандаа баяр хөөртэйгээр магтаал хүндэтгэлийг өргөж чадхацлаач аваа. Эцэг ин цаг ихнээс нь та дуустал танд өргөж байна. Таны ариун сүнс ажиллах хийх болтугай аваа. Ингээ талархаж Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. Эцэг алтрыг өргөе. Амен. Эцэг бас сайн бурхан юм аа. Амен. За хамтдаа магтцгаая. Андарыа төхөчгүй намаа. Босш тэмш тэнхрүүлж босгосон Тэнгэр газрын хаан эхэндээ Дүүний нэр бол Христ Иесус Дараа ядуу хүчгүй намаа Босш тэмш тэнхрүүлж босгосон Тэнгэр газрын хаан эхэндээ Дүүний нэр бол Христ Иесус Махтал, махтал, тэнд байг. Махтаж чадахгүй таныг мандах болтугай. Мандах, мандах болтугай. Бүгдээрээ хамтдаа дуулцгаая. Дараа ядуу хүчгүй намаа. Босш тэмш тэнхрүүлж босгосон. Тэнгэр газрын хаан эхэндээ. Дүүний нэр бол Христ Иесус. Дараа ядуу хүчгүй намаа. Босш тэмш тэнхрүүлж босгосон. Тэнгэр газрын хаан эхэндээ Түүний нэр бол Христ Иесус Магтаал, магтаал тэнд байг Магтаж чадахгүй таныг
мартаж чадахгүй таны махтаа мандах болтгүй мөнхөт нүртэй мандах дараа түхчгүй намаа Босш тэмш тэнхрүүлж босгосон Тэнгэр газрын хаан эрхэндээ Түүний нэр бол Христ Есүс Амен! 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 За бүгдээрээ хамтдаа итгэлийн тунхаа тунхаглая. Би газар тэнгэрийг бүтээгч төгс хүчээр бурхан эцэгт итгэдэг ариун сүнсээр олдож онгон байраас мэдлсэн Понти Пилатын зов цовлогдноос борж шуулагдаад үхсдийн орн руу яваад 3 дахь өдрөө үхлээс дахин амьсан. Тэгээд мөнхийн улс руу одож төгс хүчээр бурхан эцгийнхээ баруун гарт заларсан. Тэндээс үхсэн амьд бүх хүнийг шүүхээр ирэх түүний цорын ганц хүү бидний эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнс итгэдэг. Ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл, гмийн уучлал, биеийн дахиамжлт болон мөнхийн амьдралд итгэдэг. Амен. Амен. Өдөр алгад ши. Миний амьдрах өдөр учир гал болж амьдрах гэдгийг би мэдлээ. Өчнөхөн гад Өчүүхэн гад Үүлийг шатаа чадхийн айдал Намэр ашиглаж Миний амдрах Миний амдрах Өтөг учир гад болж амдрах Гэдгийг би мэдлээ Өчүүхэн гад Өчүүхэн гад Үүлийг шатаж шатхийн айдал Намайг ашиглаж Гадаа бүлгүч өгөөшта Ариун сүнснийхээ гали Үхмэл сүнсийг мэм Амьраад итгэжта Намайг бадраж өгөөштөө Өрийгөө би тэндээ өргөж байна Бүх үндэсний гадаар ашиглаж та Миний амьдрах Миний амьдрах Өтөг учир гад болж амьдрах Гэдгийг би мэдлээ Өчүүхэн гач Өчүүхэн гаж Үүлийг шатаж чадхийн айдал Намайг ашиглаж Гадаа бүлгүч өгөөштөө Ариун сүнснийхээ гадыг Үхмэл сүнсийг мэм Амьраад итгэжтөө Намайг бодрож өгөөштөө Өрийгөө би тэндээ өргөж байна Бүх үндэсний гадаар ашиглаж та Гадаа Гадаа бодрож өгөөштөө Ариун сүнснийхээ гадыг Үхмэл сүнсийг мэн Амьраад итгэжтөө Намайг бодрож өгөөштөө Өрийгөө би тэндээ өргөж байна Бүх үндэсний гадаар ашиглаж та Гадаа Гадаа болгож өгөөж та Ариун сүнснийхээ галыг Үхмэл сүнсийг мэн Амьраад итгэж та Намайг
Ай батра чукочта Ори хобитенда оргач бен бухун дисни ката ашифачта Асач огоч асач огоч сусни хегалиг сус Асач гоч Асач огоч Асач огоч Сусни хегалиг Асач гоч Асач огоч Асач огоч Сусни Чогочта Эрусусни хэгадиг Охвэсусиг мэн Эмэрэд эдгэчта Намэг бадро чогочта Ури губитэнда Оргэч бэн Бухундэсни гада Ашихачта Гада Гада болгоч өгөөч та Эрүүс өснихээ гадыг Охмэс өсийг мэн Эмэрэ тэдгээч та Намэг бадрач өгөөч та Өрийг өбитэнда өргөж бэн Бүхүн дэсний гада Ашигдач та Исус Гала болгоч өгөөч та Ариун сүнснийхээ галыг Үхмэс сүнсийг мэн Эмэрэд эдгэж та Намэг бадрач өгөөч та Үрийг өбитэнда өргөж бэн Бүх үндэсний галар Ашиглаж та Гала болгож өгөөч та Ариун сүнснийхээ галыг Үхмэл сүнсийг мэн Эмэрэд эдгэж та Намэг бадрач өгөөч та Үрийг өбитэнда Бүхүн дэсний галар ашиглаж та Тэмээ Иесус Эзэмэн та галаа буулгаж өгөөч Ариун сүнснийхээ галыг бидний дээр буулгаж өгөөч эзэмэн Эзэн та миний үхмэл сүнсийг өөрийнхөө амиар сэргээж өгөөч аваа Эзэн бид үнэхээр таны тэр орш үед таны ариунаас ариун орш үед таныг л хүндлэхийг хүсэж байна аваа Учин таны нэр бол ариун ариун эзэн билээ Иесус. Оо Иесус эзэн талархаж байна Иесус. Мэдсэн минь оо Иесус эзэн. Бүгдээр эзний ариунаас ариун газар руу үнэхээр өөрсдийн сүнсээрээ орцгоо. Иесус. Зөвхөн түүний ариун оршихуй л байдаг тэр газар руу. Иесус. Тэр газар ороход эзний хүндлэхээс өөр ямар ч хийх зүйл байхгүй. Би ариунаас ариун руу орлоо Хургны цусаар дамжин орлоо Би зөвхөн таныг магтахаар орлоо
явэг хүндэлхээр орлоо би ариунаас ариун руу би ариунаас ариун руу орлоо хургны цусаар дамжин орлоо би зөвхөн таныг магтахаар орлоо явэг хүн дэлхээр орлоо эзэн таныг хүн дэлхээ Би ариунаас ариун руу орлоо Иесусний хурны цусаар дамжин орлоо би зөвхөн таныг магтахаар Jesus-ийнэ таны нэр бадаруун ариун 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 эзэн Jesus-ийнэ о Jesus-ийнэ таны нэр Jesus, өдөр хамтаа тухаглая Jesus-ийн нэр. Таны нэр бадаруун Jesus-ийн нэр. Ариун.
ажилсаар таныг хүнлээ, таныг хүнлээ Иесус. Та энд байна, сэтгэл бүрт хөрч байна, таныг хүнлээ, таныг хүнлээ Иесус. Та энд байна, сэтгэл бүрийг эдгэн, таныг хүнлээ, таныг хүнлээ. Та бол зам тавьгч, гайхамшиг үйлдэгч, амлалтаа сахигч, харанхуйд гэрэл. Та бол миний хэзэн. Та бол зам тавьгч, гайхамшиг үйлдэгч, амлалтаа сахигч, харанхуйд гэрэл. Та бол миний хэзэн. Та энд байна, бидний дунд оршин. Таныг хүнлээ Иесус эзэн, таныг хүнлээ. Та энд байна эзэн, та энд байна, энэ газарт ажилсаар. Таныг хүнлээ Иесус, таныг хүнлээ. Та энд байна, сэтгэл бүрт хөрч байна, таныг хүнлээ Иесус эзэн, таныг хүнлээ. Та энд байна, сэтгэл бүрийг эдгэн, таныг хүнлээ Иесус эзнийг, таныг хүнлээ. Та бол зам тавьгч, гайхамшиг үйлдэгч, амлалтаа сахигч, харанхуйд гэрэл. Та бол миний хэзэн. Та бол зам тавьгч, гайхамшиг үйлдэгч, амлалтаа сахигч, харанхуйд гэрэл. Та бол миний хэзэн. Та бол Иесус, зам тавьгч, гайхамшиг үйлдэгч, амлалтаа сахигч, харанхуйд гэрэл. Та бол миний хэзэн, миний хэзэн, миний хэзэн, миний хэзэн, миний хэзэн Иисус, миний хэзэн, миний хэзэн, миний хэзэн, миний хэзэн Иисус, миний хэзэн. Та бол миний хэзэн, миний хэзэн. Та ажилсаар хинч хараагүй үлд, та ажилсаар хинч мэдээгүй байвч, та хизээч хизээц өгсөхгүй, та хизээч хизээц өгсөхгүй. Та ажилсаар хинч хараагүй үлд, та ажилсаар хинч мэдээгүй байвч, та хизээч хизээц өгсөхгүй, та хизээч хизээц өгсөхгүй. Та ажилсаар хинч хараагүй үлд, та ажилсаар хинч мэдээгүй байвч, та хизээч хизээц өгсөхгүй, та хизээч хизээц өг. Та ажилсаар, та ажилсаар хинч хараагүй үлд, та ажилсаар хинч мэдээгүй байвч,
та хизээч хизээ цогсохгүй, та хизээч хизээ цогсохгүй, та ажилсаар хинч хараагүй үү, та ажилсаар хинч мэдээгүй байвч, та хизээч хизээ цогсохгүй, та хизээч хизээ цогсохгүй, зам тавьгч гайхамшиг үйлдэгч амлалтаа сахигч арын хүйдгэрэл та бол миний хэзэн, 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 миний хэзэн. Бидний амьдрал гайхамшигыг үүлдэгч ихэдсэн билээ. Таны ариун нэрийг, таны ариун алдар, таны сүр хүчийг магтаж байна. Яг одоо энэ газар, энэ оршихуута дүүрэн байгаа учраас тандаа талархаж байна эзэн минь. Өнөөдөр мөргөл өрөхөөр ирсэн хүн бүрийн дээр ариун сүнсээрээ улам бүр дүүрээч эзэн. Та тэдний хүн бүрийг өрөөж өгөөч, үгээ найлтаж өгөөч, дуулоогоо сонсгож өгөөч эзэн. Танд улам бүр итгэхтэн туслан хамтэж өгөөч эзэн минь ээ. Амьдралын бэрхшээл зовлонгоо танд мэдүүлэх үйдэн, та сонсож хариулн, нэгүслэрээ хучин дүүргэж өгөөч эзэн минь. Өө итгэж байна, итгэж байна, итгэж байна эзэн минь. Таны ариунэр, таны яруу алдар сүр хүчийгтэн багтаж байна. Бүх алдрыг өргөж хамтын туяа цуглааны 11 цагийн мөргөлийг таны моторт өргөн даатгаж их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен, амен. Баярлалаа Есүс. Амен, амен. За, дараа суцгаано. Өдөр хамтдаа өргөлийн цагийг гаргацгаа баяртай сэтгэлээр, талархсан зүрхтэйгээр эзэнд бэлтгсэн өргөлүүдэд хамтдаа эндээ өргөцгөөе. Өргөлийн цагийг гаргацгаая. За, эзэн дээр төвлөрөө шүү. Гар утсуудаа унтраан, утснуудаа доош нь бүгдээрээ тавиараа. За, утсан дээрээ биш, Есүс Христ дээр, эзэн бурхан дээр төвлөр. Эзний өдрийн мөргөл гэдэг бол эзэнтэй уулзах, бүх зүрхээ эзэн дахин нэг удаа ойртож очих бидний сайхан боломж байдаг. Аян боломжоо битгий алдаасаа гэж хүсэж байна. Хүн амьтан яаны өнө хамаагүй зөвхөн Есүс дээр, зөвхөн түүнийг бодож түүндээр төвлөрөөсэй гэж хүсэж байна. Амен. За, бүгд хамтдаа өргөлийн цагийг гаргая. Мөнхийн их эзэн мээ, та бол миний мөнхийн их эзэн. Миний бие зүрх сэтгэл таны хүссэн тэмүүлнэ. Одоо миний эзэн өчн хэлэх үү Яхуа бол. Чата Йохуа бол миний аварчин эцэн ихэнэц юнас би ахвэдэ Йохуа бол эмдэрхийн ингэрэлгийгээ Дүрлээ, үх эмдэрлээ,
Амен. Амен. Хизэн бол бидний амьдралын хамгийн дэд үнс сэнгч итгэж байна. Амен. Есүс Христийг өөрийнхөө амьдралын хамгийн дэд үнс сэн болгоод амьдраад үзээрэй. Тандрын амьдрал үнэхээр утга учиртай бас баяр хөөртэй хоосон биш байх болно гэдгийг хэлмээр байна. Амен. За өргөлийнхаа мэдээллийг харъя. Наран цэцэг, төмрөө, бат хуйг, жигдэрма. За уунд ами эртэн. За билгүүн, ундрал, ивэл нарын нар гэр бүлээсээ өргөсөн байна. За алтан сүх пастор гэрүүлийн ханд, бадам ханд, аз жаргал, бат чулуун, алтан туяа, бас янжин, сосор. За төгс хоёрын гэрүүл, хан дөл, буян далай, мөнх цэцэг, амар төвшин, буян хишиг, цэцэг бол, цема, түмэн даваа, өө инх жаргал, уран цэцэг, хэрлэн туяа, мөнх зул, хатан баатар, мөнгөн жигүүр, байсаглан, симжидма, аа инх төвшин, ундар хоёрын гэр бүл, соёлмо, иш цэцгэ. Ич нар мэн 11-ийн өргөл өргөсөн байна. За бас талархлын өргөлөөд болон илгээлтийн өргөл мөн хүүхдийн цуглааны өргөлөөд орж ирсэн байна. За би энэ бүгдийг та бүхэндээ танилцуулъя. За ундрах баяр, онол атар, туяа нар мэн илгээлтийн өргөл өргөсөн байна. За замыг минь зааж гарцыг зааж өгч байгаа эзэндээ баярлалаа гэж сугар жинглийн гэрүүлээс талархлын өргөл өргөсөн байна. Бүх алтар магтаална танд байх болтугай. Та дүүрэн алтар шиг гэд 80-тай мань өргөсөн байна. Бурхан авда талархъя. Их хур хоёрыг ирүүлэн төрүүлж өгсөн баярлалаа. Бүх залбирал, залбирсан пастор чиглүүлэлт итгэгч бүгдэд баярлалаа. Бурхан далдарна байгэ гэд буян талагч мань талархлыг өргөсөн. За охин нотхон баяр бас түүний хэглээд байгаа ураг 2 ам эзний дотор 9 минт амар тайван эрүүлэх амарцсан талархаж байна. Тэгээ хоёулаа бол амнасны аюултай ийм нөхцөлөлтэйсэн. Бурхан бидрийн залбирлыг сонссон гэж итгэж байна. За Нэмсүрэн, Хөдөрмө, Боиш гэгч нар маань талархал өргөсөн. За Уун Амьертэн Бурхан авда талархаж байна гэд өргөсөн байна. Хайртай хүүхдүүд биднийг цаг үргэлж ариун сүнсээр удирдах гэдэг Бурхан авда талархъя гэд Нарны цэцэг маань өргөсөн байна. За Өө инх жаргал А ариун туяа нар маань Симжид маягч ундрах баяр нар маань талархлын өргөл өргөсөн. Бачлах илгээлтийн өргөл өргөсөн байна. За бас Encounter-ийн өргөл өргөсөн. Би инх жаргал маань талархлын encounter өргөл өргөсөн. За манай encounter-ийн хүмүүс юм байна. Эзэнд өөрийгөө өргөсөн алсын хараагаар амьдрах болно гэсэн шийдвэрийн өргөл бас энд орж ирсэн байна. За хүүхдийн цуглаанд Алдарма, Амина, Цэ Наран туяа нар маань хүүхдийн цуглааны өргөл өргөсөн. За ундрах баяр, за бас Нэргүү байна. Онол Батар нар маань хүүхдийн цуглааны өргөл өргөсөн байна. За бүгдээ Иесусийн загалмайг бодъё. Есүс Христийн загалмай бол бидний амьдралын найдвар. Та нар Есүс Христийн загалмаа руу очоод тэндээс сэтгэл төрийг хай. Та нарын хайж байгаа найдвар тэнд байгаа. Найдсанчлан таны амьдралд ирээлээ өгнө. Эдгэрлийг өгнө, чөлөөлтийг өгнө, гарцыг гаргана. Зүрхний чинь хүслийг эзэн сонсдог. Тэр загалмаа бол бидний цорхос найдвар юм. Бүгдээ яг одоо дүдэ айнаад Есүсийн загалмаа дээр төвлөрье. Тэгээд хамтдаа дуурбарнэ. Бясалгын залбирая. Аллилуйя. Хайр ивэл нэгүсэл дүүрэн бурхан аваа таньдаа баярлалаа. Тийм ээ эзэн минь, таны загалмай бол бидний найдвар билээ. Эзэн бид таны загалмаанд иргэд очоод тэр загалмайг харан сууж байхдаа таны үхэл бас дахин амьсан амьдлтийгтэн сандаг. Эзэн тэгээд тэр амьсан сүнсээрээ та бидэнтэй цуг байж амьд оршихуугаараа биднийг удирдна. Тэнгэр газрын эрх мэдлээрээ бидний хөтлөн дагуулж байгааг бид сандаг. Эзэн итгэлээрээ бид танд хүсэлтэй гуйлтаа талархалтайгаар мэдүүлэхэд та тэр загалмай нэгүслээрээ биднийг удирдан дагуулна. Бүхий л зүйлийг минь хариулж өрөөж өгдөг. Тандаа үнэхээр талархаж байна. Энэ амьдралд та байгаа учраас дүргэлж баяр хөөр дүүрнэ. Итгэл найдвар дүүрнэ. Зүр сэтгэл минь халуун дулаан байдаг. Тандаа баярлалаа эзэн минь. Хамтинтэй чуулган бид таны бидэнд өгдөг энэ л ивэл нэгүсэл хайрын төдөө талархна энэхүү өргөлийг өргөж байна.
эзний өдрийн өргөл, 11-ийн өргөл, талархлын өргөл болон encounter-ийн өргөлүүдийг өргөж байна. Онцгойлон та бидэнд encounter-ийг зөвшөөрч 36 дахь удаага Эзэн Бурхан таны хүмүүс, таны дотор тантай уулзсан сүнсээр дахин төрөх ивэл өгсөнд талархаж байна гэсэн байна. Өө баярлалаа Иесус. Хамтын төй чуулган бол таны бие, таны чуулган. Энэ чуулганы тэргүүн нь та. Өөрийн бие та өөрөө арчлан, тордон, эрүүл байлгана, тамиржуулна, дасгалжуулна, хөтлөн дагуулдаг тандаа талархъя. Бүх алдрыг танд өргөж байна. Өнөөдөр энэ мөргөлийн дээр ч гэсэн таны сүнс, таны оршихуй дүүрэн байгаад итгэж, энэ өргөлүүдийг тандаа өргөн барьж, даатгаж, бас ерөөж ихэдсэн. Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За бүгдээрээ encounter болсон байгаа. За тэгэхээр бид нар 36 дахь удаага encounter хийж байгаа юм байна. Өнгөрсөн удаа бол ковидоос болоод бид нар гачвуртад очиж хийсэн. За энэ удаа бас хариуцлагын гэрээ хийгээд бүх юм бас нээлттэй байгаа болохоор цуглаан дээр хийсэн байгаа. За уг нь бол 25-6 хүн байсан боловч яг орхолсон чинь 12 хүн орсон байгаа. Тэгээ 12 гэдэг бол үнэндээ багтуу биш. 12-ийн тоо бол захирах эрх мэдэлтэй ийм тоо байгаа. Зөнд үнэхээр талархаж байна. Ковидын энэ өдрүүдэд сүм чуулган цуглаж чадахгүй байгаа нөхцөлд бид бас 2 чуда encounter хийж, тийм ээ, эзний нэгүслэр эзний сүнсийг санаж, эзэн дотор шинэ хүмүүсийг авчрах ийм ивэл өгч байгаа бурхандаа талархаад баршгүй юм. Амен. За тэгээд encounterд орсон хүн болгонд бурхан ивэл нэгүсэл өгсөн гэдэгт итгэж байна. Бидний сүнсний өсөл, сүнслэг байдлын тэр хэмжээнээс шалтгаална бурхны бидэнд өгөх ивэл нэгүсэл янз бүр байдаг. Анхандаа бид нар encounter-аас гайхамшгуудыг, ер бусын зүйлс, эдгэрэл, сүнслэг энэ зүйлсүүдийг хүсдэг байлаа. Бид нар encounter хийх тусам чуулганы сүнслэг өсөлттэй зэрэгцээд бидний ажиллах арга замч гисэн арай өөр болж байгаа. Бурхан бидэрт илүү ухаарал, илүү үгийн нүд, илүү өгрөөд төвлөрсөн, илүү өөрийн амар тайван, тийм ээ, ийм зүйлийг бидэрт өгч байгаа. Бидний бурхан бол эдшидийн бурхан биш, харин бидний бурхан бол амьд оршдог гэсэн. Амьд харилцааг бидрээс хүсдэг. Тийм учраас өөрийн амьд оршихуу, амьд харилцаагаа бидэрт илүү өгдөг. Эзэндээ үнэхээр талархаж байна. Энэ каунтрын дээр ч гэсэн бурханы тэрэл нэгөөсөл, тэрэл амьд оршихуу байсан учраас талархаад баршгүй юм. Амен. Encounter-ыг хүний хүчээр хийдэггүй, эзний нэгүслэр, эзний сүнсээр хийддэг байгаа. Тийм учраас ариун сүнс хангалтайгаас илүү дүүрэн ажилласан эзэнт алтрыг өргөж байна. Бүгдээрээ баярлалаа гэд ариун сүнсэнд алгаад шээ. Алтрыг өргөе. Баярлалаа эзэн минь ээ. Амен. За тэгээд гэрчлэлийн цагийг гаргацгаа encounter-т оролцсон хүмүүсээс авсан ивэлээ, ойлгосон зүйлээ хуваалцах болно. За хамгийн ихний хүн бол манай Пүрүлам байгаа. За анааша гарч ирээд энэчээ зогсож байгаа. Эндээ зогсоод энэ жоо нэг нь аваа дараа гэж. За мик нэгэдэг өрөө. За. Нэг. Сайн байцгаана уу? Намаа Пүрүлам гэдэг. Хамгийн туяа цоглоонд яваад 2 жил гаруй болж байна. Сай encounter-д сууж байхдаа яг хамгийн яг амьдралынхаа яг хин хөвлөд бүрлж явах үеийг ахуулаад одоо энэ амьдрсан байгаа хугацаанд бүх хөдөлгөөлийг эргэн хараад яг бурхны өмнө ирэх үед миний хамгийн их мэдэрсэн юм гэвэл эдгэрэл байсан. Тэгээд яг бурхан бидний шарахыг эдгэх хин тулд заалма дээр өөрөө ямар их шарах авч бидний төлөө зовсон бэ гэдгийг мэдрээд үдийг хүртэл яг мэдэрчсэн тэр шарахны бүрийг бидний хийдгийн тулд ишээ цовдлогцсон аль хэдийн бидний төлөө зовцсон байгаа учраас үнийг бодож үдийг хүртэл тэсэндээ айгүй их гимжсэн. Тэгээд яг энэ дундаас би бас нэг шарха бусдад хуваалцъя гэж бодож юм л та. Тэр дунд болохоор би яг ингээд аавасаа шарх авч ирсэн аахгүй юу? Тэр нь болохоор аав маань ингээд өөр хүнтэй ингээд харилцаж байгаа би анх өсвөр насндаа мэдчихсэн. Тэгээд тэр үед яг би юу болоо мэдчихвэ гэж ингээд бодоод тэгээд тэр үед аавтай амьрах гондоод тэгээд тэрийг ингээд эргээ тарахад ингээд бурхан тэр үед амар гайхамшигтай оройчлаад
бидний гэр бүлийг авч үлдээд дээрэс нь бүр ерөөгд хоёр дүүтэй болгосон баггүй юу? Тэгээд бурхан ингээд ямар гайхамшигтай ажилласан бэ гэж бодоод талархаад тэгээ бас гэтээ хидид тэгж бодсон гэсэн нөгөө шарх маань дайсараасан бурхан яг ингээд биднийг ингээд ямар нэг тэр шархаа нуухтсан улам ингээд доороос ингээд хатгаж тэр бүгдийг ингээд биднийг яг анх ямар байсан тэр үе рүү ингээд буцааж авчирч ийж чи надтай хамт ингээд хамт ниснэ чи яг надтай хамт явна гэж ингээд мэдрүүлсэн. Тэгээд яг энийг би бүр ухаж гаргамааргүй гимжчих үед бүр ингээд энийг үлдээ чи гэж бүр ингээд цаанаас ингээд намайг ятгаж байгаа юм шиг тийм мэдрэмж төрж исэн. Гэхдээ яг ингээд яalt ч ү энтэй би нүүр тулахгүй болоод би бурхантай уулзах чадахгүй энэ цагийг би шал дэми өнгөрөөсөн болно гэдгийг ойлгосон цагтаа би яг бурхны өмнө эдгэрлийг авсан. Тэгээд аавыгаа яг энэ талаас болохоор би өөрийгөө хохирогч гэж харж байгаа байхгүй юу? Гэхдээ бурхан аль хэдийн намайг уучлаа дээрэс нь аав нь чамайг ойлгож байна. Чи одоо энэ бүгдийг миний яаж ажилласныг харж байгаа үстэй. Тийм болохоор одоо эдгэрээд аавынхаа төлөө залбираарэ гэж сануулсан. Тэгээд яг бурхан биднийг ингээд тэр өөрийнхөө гүнд дал байгаа зүйлсийг илүү их ухаж гаргаад тэгээд надтай уулзах цагийг илүү их гаргадаг болоорой. Би яг чамайг надтай илүү ойр байгаасай гэж хүсчин шүү гэж хэлж байгаа санагцсан. Баярлаа. Амен. За, зэн талархаж гин. За, дараагийн хүм солонгоо байгаа. Сас солонгоогоо өрч гин аа. За, бүгдэнд нь эзний өдрийн мэнд төргий. Намайг солонгоо гэдэг. А хүмүүс нэмээ борчи ихнэр гэдэг намайг солонгоо гэдэг шүү. А би ямар ч хэлсэн бүр ээжийнхэн хэвлээд байх цагаас эхлээд цуглаанд явж эхэлсэн. А хүүхдийн цуглаан, өсвэрийн цуглаан тэгэл баг үйлчилж байгаагүй юу байхгүй. Талбар байхгүй. А бурхан надад хайртай гэдэг би угаасаа мэддэг байсан. Бурхан надтай хамт гэдгийг ч би мэддэг байсан. А харин яг өсвөр наснаас хойш яг оюутан болоод эхэлсэн чинь ингээд бурханаас баг багаар холдож эхэлсэн. Гэхдээ ингээд амьдрал ямар нэгэн асуудал гарангууд л бурханыг ирж хайдаг. Нэг леверинг юм шиг нэг муухай ашиглаж байгаа юм шиг нэг тийм бурхан яг тийм ихтгэлтэй болцсон байсан. А үдийг хүртэл яг одоо encounter-т орох цаг хүртэл. А encounter-т орсны яг өмнөхөн надаа яг нөгөө бүр их асуудал гарч ирсэн л дээ яг инкаунтерт орно гэсэн чинь манай охин гинт татж матаал ингээл хоёр удаа татаал хүүхдээ ингээ аав ээжтэй харуулж ингээ үлдээх хэстэй байсан чинь манай аав ээж хоёр хоёлаа корона тусаал ингээл асуудал зөндөө гарч ирсэн. А би тэг яг нөхөртөө хүүхдээ ингээ үлдээхтэй яана чадах болов гэж аявих санаа зовлт зөндөө байсан. Гэхдээ яг бурхан намайг яг зоригжуулаад орох хэрэгтэй гэдэг дотроос аягүй их сануулжсэн болохоор би encounter-т орсон. А encounter-т орохоос өмнө бас би ингээ өөрийгөө ингээ харахаар уул нь бурхнаас ингээл асуугаад бурхнаар өдөрдүүлээд амьдрах ёстой байтал би өөрөө ингээ өөрийнхөө ухаанаар шийдвэр гаргаад ямар нэгэн асуудлыг ингээ өөрөө шийдэл тэгэл тэр нь явсараад аягүй том асуудал болонгууд бурхан руу уурлж эхлэв. Та яагаад намайг анхаардгүй юм? Тэ та намайг орхилоо. Та надаас холцсон байна гэж бурхан руу аявих буруугаа чигдэг байсан. Encounter-т орсны дараа тэр тийм байгаагүй байна. Бурхан надаас холдоогүй харин би өөрөө бурханаас холцсон байсан юм байна гэдгээр би илүү харсан. Тийм болохоор та бүхнийг зоригжуулах бас нэг үг хэлмээр байна. Хэрвээ бурханаас холцсон юм шиг санагдчихвэл бурхан танаас хизээч холдоогүй шүү. Таал бурханаас сарын холцсон ба. За баярлалаа. За дараагийн хүн бол анх цаяа байгаа. За бүгдээ алгаад ташаа дутаж авья. Зүгээр.
За, сайн мэдсэн үү? Наван ах цай гэдэг би 25 настай. За, тэгээд өмнөх хоёр хүнээс үүр гэх юм бол би шишингүү үзэлтэн баггүй анханасаа тийм гэсэн. Тэгээд ер нь бол би яагаад энд явж гисэн бэ гэхлээр нэгт би их жаргал пастри хамаатан. А хоёр дэх юм бол манай ээж. Манай ээж бас шишингүү байж аваад сүмд явж гисэн баггүй юу? Тэгээд миний ээжээс харсан юм юу гэхлээр манай ээж миний нүднээр өөрчлөгдчихсэн. Тийм. Тэгээд яг үнийг хэлэхэд ээжэд сүм таалагдаад, ээжэд цуглаан таалагдаад ингэж явна гэдэг надад аюул их нөлөөлөн шүү дээ. Тэгээд би сүмд явж эхэлсэн, хавхгүй. Тэгээд миний сүмд явж эхлээд мэдэрсэн юм юу гэхээр хүн мэдээ сүмд явж байгаа эзний өлтөр байна гэдэг чинь хүн бурхантай өртөж эхэлж байгаа шүү дээ, тий. Тэгээд би сүмд явж эхэлснээс хойш амар тайван болсон, хавхгүй. Юмд бухимдхаа болоод, уур бүхээ болоод би маш амар тайван басан. Тэгээд яг encounter-т яагаад орё гэж бодсон юм би гэхээр зүгээр яг үнийг хэлгээд яг орё гэж бодог л тийм. Яг үнэндээ. Зүгээр явж байгаа л ад тараалагцсан байхгүй юу? Тэгээд encounter-т анх орохоос өмнө би залбирч мэддэг байсан. Би яг ингээд одоо хүмүүсийг ингээ харахаар хүмүүс ингээд бурхантай уулзаад би юм басан. Би ингэж бурхны мэдэрсэн. Би ингээд Бурхан миний залбиралд ийм хариу өгсөн гэж надад аягүй ярьчихсан байхгүй юу? Тэнгүүд нь би заа энэ ч гэсэн бодлоо залж өгч энэ гэж боддог гэсэн байхгүй юу? Тэгээд encounter-т ороод тэгээд нөө хүлээж аяа. Одоо бурхан надад ямар нэг юм өгөх та би ямар нэг юм мэдрэх хэрэгтэй хүлээдэг. Эхний өдрөө за юу ч мэдэрсэнгүй. За баларлаа л гэж бодлоо. Тэгээд хоёр дахь өдрийн өглөөний 2 дугаар цагаас эхэлсэн байхгүй юу? 2 дугаар цаг дээр мөрөгж охоод би мэдэрсэн. Юу мэдэрсэн бэ гэсэн чи одоо ариус хамт байгаа хүмүүс мэдэрдэг гэсэн дээ яг ийм тодорхой мэдрэмж авч чаддгүй шүү дээ. Тэгсэн чинь би болохоор юу хийсэн бэ гэхээр тодорхой мэдрэмж надад өөрийгөө мэдрүүлдэг шүү дээ. Одоо арай хитрлээ шүү дээ. Би мэдрэхгүй явлаа шүү дээ бодсон баггүй. Тэгээд залбираад гэсэн чинь би мэдэрсэн. Юу мэдэрсэн бэ гэхээр зүг зүгээр зогсчихсан аа. Би ингэ чичирд гэсэн баггүй. Тэгээд миний би гин гин хүн хөтөн болсон. Тэгээд хэсэг нэг жаад би зүгээрлсэн. Тэгээд за тэгээ би мэдэрсэн баггүй. Аа за би мэдэрч байгаа юм байна. Ямар нэг юм байлаа энэ надад өөрийгөө мэдрүүлж байгаа юм байна гэж. Тэгээд би итгэдэггүй байсан хүн чинь за одоо мэдэрлээ гэж итгэсэн баггүй юу. Тэгээд арай нөөний бас нэг залбирсан энэ хамгийн чухал хэсэг. Тэгээ арай залбираад тэгсэн чинь нөө арай залбирал дээр хүмүүс ингэж хүрхээр ундаг гэдэгт юу ч итгэдэггүй шүү дээ. Тэнгүүд би бас тэр нь итгэдэггүй. Тэгсэн чинь өөрөө унсан хүн чи яаж итгэхгүй байх юм бэ tie. Тэгээд итгэж гисэн тэрнээс хойш яасан бэ гэсэн чи би сэтгэл дотрооныг айгүй хүн шарахтай 3 жил явж байгаа байхгүй юу. Тэгээд ер нь бол тэрнээсээ болж айгүй хөвөлдөг. Тэгсэн чинь би яг тэр оройн залбирал дээр амьдралдаа анхудаа уйлж байгаагүйгээр тэгэж ихэр үйсэн. Тэгээд яагаад үйснэ мэдэхгүй зүгээр л уйлаад гисэн байхгүй юу. Тэгээд тэр оройн мэдэрсэн юм бэ гэсэн чинь миний сэтгэл шарах байх болсон. Тэгээд ерөнхийдөө бол би үнэхээр Есүс Христ би танд итгэж байгаа. Би үүнээс хойш танд үнэхээр залбирна. Хэрвээ Есүс Христ таны ямар нэгэн залбиралд үнэхээр хариухгүй байгаа л та хизээж битгий шантраараа та үнэхээр болохгүй бол чангаар оройлж хашаараа залбираад үз. Ямар нэгэн байдлаар Есүс таны залбиралд хариух болно. Баярлалаа. Амен. Амен, баярлалаа. Амен. За, за манай Яндан Жанц. За, энэ encounter-ийн онцлог нь юу вэ гэхээр залуучууд их орсон. Манай өсвөрийнхнээс орсон, залуучуудаас орсон. Тэгээд үнэхээр бас их талархмаар байлаа, сайхан цаг байлаа. За. За, сайн байна уу? Ноо Яндан Жанц гэдэг. Би 26 настай. Тэгээд за эхлээд болохоор би яг цуглаанд анх Солонгост явсан. Явж үзсэн. Тэгээд анх хилний бэлтгэл цог сурч исэн ихч маань гээ ирээчээ ийм өдрлөг болж байгаа маа ирээрээ гээ. Тэгээ оцсон чинь айгүй гоё хүмүүс. Тэр үед болохоор би айгүй ганцаардсан. Уус ганцаархнаа гээд Монгол таньдаг хүн байхгүй. Тэгэл тэр хүмүүс дээр оцсон чинь бүр амар шал өөр хүмүүс. Гэтэ баг ингийн амьдрал дээр байдгүй тийм амар гоё хүмүүс байсан байхгүй. Тэгэл би тэр хүмүүс дээр зүгээр очоод очдөг болоод тэгэл нэг альфа гэдэг сургалтанд сургалт гэж нэг тийм кино шиг юм цуврал хичээл. Тэгээ тэрийг нь үзсэн чинь ер нь ингээд сүм гээд анх ер нь бол
ингээд гаднаас харах юм бол тийм сүнслэг талуудыг нь харахгүй штэ. Тэгсэн чинь ингээд яг тэр бичлэг үзсэн чинь ариун сүнс гэж байдгийн байна. Ингээд үнэхээр хүмүүс ингээд тарил ирээ ярьдаг юм уу? Ямар сони. Тэгэл тиймэрхүү талуудыг нь хараад ингээд ер нь бол нэг ямар муу бодож исэн анх бодож исэн шиг тийм муу юм биш байсан юм байна гэж бодогдол. Ингээд хаяа очдөг. Тэгэж явжгаад би анх бүжээдээ таарсан байхгүй их нэртэйгээ. Тийм. Тэгэл яг тэр үеэс эхэлсэн. Үнэхээр итгэж эхэлсэн. Тэгээд тэр үед бас нэг үйл явдал болсон. Тэгээд тэр нэрлээр би бүжиг амар гомдсон байхгүй. Тэгээд тэр үед үнэхээр ингээд би ингээд амар муу хүн. Гэтэл үнэхээр би өөрийгөө муу хүн гэдгийг мэдэрсэн байхгүй. Амар ингээд миний дотор юм хэр юм байсан. Тэгээд би тэрийг өөрийгөө мэдрээд тэгээд би бурхан залбирч эхэлсэн байхгүй. Тэгэхээр миний дотор ингээд хар юм байгаа юм байна. Ингээд би тэнд одооноос ингээд итгэнэ гэд. Тэгээд тэр үес ингээд яг итгэж эхэлсэн. Ингээд залбирдаг болоод. Тэгэл тэр үес яг би ингээд шийдэл Библийг уншаал, өдрөөл уншаал. Тэгэл гэтээ бас үнэхээр өөрчлөгдсөн. Үнэхээр бит хоёрт үнэхээр харагдахаар өөрчлөгдсөн. Тэгээд тэр үед бас ингээд залбирдаг болоод тэгээд тэр үед бас надад харуулсан зөндөө ингээд залбирлууд мэдхгүй ингээд итгэж чадахгүй л гэхдээ ингээд залбирхлаар ингээд тэр нь ингээд билээд байгаа юм шиг ингээд яг ингээд юм асууж масахаар тэгээс үлдээ ингээд автобусанд явж гал залбираал ингээд залбирч зүгээр ингээд яриал тэгэж асууж масуугаал хитэл хитж явахдаа шигс асуугаал ч юм уу тиймэрхүү байсан. Тэгээ бас тэгж болох юм уу гэж бас би анх боддог байсан ингээд заавал ингээд суугаал сүгдөөл тэгэл тэгж болд юм уу гэл тэгэд би бас асуусан байхгүй шүү ингээд тэгж болд юм болов уу гэд тэгсэн чи ингээд би ингээд нэтээ сайж хайгаа тэгсэн чи ингээд зүгээрээ гэж надад хэлсэн байхгүй. Тэгэд бурхантай уулзаад миний хамгийн их гэд өөрчлөгдсөн юм гэвэл тэр үед өмнө нь болохоор би бурхан гэж мэддэггүй байх та амар хэцүү байсан. Гэт манах амар өндөр уул яриад ирэлээ л та. Гэт манахас жоохон дээшээ гараад уул яриа. Тэгэл тийшээ ингээл өсөхтэй ингээл би хамаг зовлонгоо үрээл. Амар. Тэгэл ингээл алхах хүртэл хэцүү. Амар хэцүү. Тэгэл би чи өөртөө ингээл зүгээрээ бүх зүйл сайхан болно гэж бичвэж хас ингээл амар тийм өдрөх юм баггүй. Тэгэл амар хэцүү байгаа шүү дээ. Тэгэл алхаал. Алах хүртэл хэцүү. Амар их асуудлууд. Тэгээд эзэнтэй уулзаад тэгсэн чинь ингээд миний бүх зовлон авья. Зүгээрээ надад өг гэд үнээр би ингээд хантай болсон. Үнээр би ингээд хэцүү бол ярьдаг. Хэцүү гэдэг. Тэгээд би угаасаа багасаа ингээд ганцаараа шийдвэр гаргаад өөрийнхөө амьдралыг шийдэж явсан байхгүй. Гэхдээ тэгээд үнэхээр би шийдвэр гарах болгондоо ингээд бурханд залбирдаг байсан. Гэхдээ та миний амьдралыг шийдэж өгөөч ээ. Миний эзэн байгаа ч ээ гэж залбирдаг байсан. Тэгээд хамгийн сүүлд шийдвэр гаргасан нь ихлээр би Монголд ирсэн. Би хоёр Монголд ирсэн байхгүй. Үнэхээр Солонгос ч гоё штт. Гадаад уур. Монгол жоохон зац. Барам байна. Тэгээд би тэгээд итгэж байгаа штт. Амар тэгэл Библийг уншаал ингээл залбираал тэгсэн чинь ингээд явандаа ингээд амин хөрөөд ирчихэна. Гэл нэх амир уншхаа болол. Тэгэл нэх залбирхаач болол. Тэгэл ирсэн. Цуглаандаа явхаач болсон. Тэгэд Солонгост байгаад байх юм болвол ер нь хэцүү юм байна. Ингээд бурхнаас холтой юм байна. Ингээд Монголд ирэх шийдвэр бол бит хоёрт айгүй хэцүү байсан. Бид хоёр сүлдээ бүр ингэж харлаад ядаж ингэ 4 жилч болчихдгийг юм уу гэдэг мөнгө хурааж аваад явъя гэх тиймэрхүү бодлоод байсан. Гэхдээ шийдвэр гаргасан нь болохоор үнэхээр Монголд ирэх хэрэгтэй байна аа. Үнэхээр бурхантай харьцах хэрэгтэй байна гэдэг. Бид хоёр шийдвэр гаргасан. Тэгээд инкатри үеэр бурхан надад хэлсэн. Ирсэнд баярлаа. Мундаг байна гэж хэлсэн. Амен. За, амен. Баярлаа. Амен. За, эзэн бурхан минь
энэ бүх залуучуудын амьдралаар дамжуулна. Улам бүр алдарш болтугай. Итгэлийн амьдралын замд тийм ээ, унах үе, босох үе, янз бүр үе байна. Шийдвэр гаргах хэцүүч бид нарт тулгардаг, тийм ээ. Солонгосыг орхиод Монголд ирнэ гэдэг бол зарим хүнд амархан, зарим хүн тийм амар биш байдаг. Гэхдээ Бурхныг гээд ирсэн байна. Үнэхээр талархуул шүү дээ, тийм ээ. Инкантраар Бурхан чи сайн байна ирсэн боллоо. Ягаадгүй л Монголд чамаар дамжуулан хийх ажил байгаа, тийм ээ. Тийм учраас чамааг ирүүлсэн юм аа. Гэж хэлж байгаа аа гэж найдаж байна. Амен. За, миний хоолоо бас бахан сөөтсөн байна уу? Ашгирцаар яваад хоолоо сөөлөө. За, бүгдээ хамтдаа өнөөдөр бидэнд өгсөж байгаа эсний үгийг харъя. Ром 8-ын 3 дугаар эшлэл байна. Ром 8-ын 3. За, бүгдээ хамтдаа слайднаас унсцгаая. За. За, эндээс уншия. Махбодоор дамжин мөхс болсон хуулийн хийж чадаагүйг Бурхан хийж нүглийг шийдхийн тулд өөрийн хөөг нүгэлт махбодтой адил байдалд илгэн махбод дотор нүглийг шийтгэв. За, дахиад нэг удаа уншия. 3-ын махбодоор дамжин мөхс болсон хуулийн хийж чадаагүйг Бурхан хийж нүглийг шийдхийн тулд өөрийн хөөг нүгэлт махбодтой адил байдалд илгэн махбод дотор нүглийг шийтгэв. Амен. За, хамтдаа энэ үгээр эснийг харцгаая. За, эхлээд манай найрал дууны баг эзэнд алдрыг өргөөд дараа нь манай баатарж авах маань төлөөлөн залбирал хийж өгнө. За, найрал дууны багийг урьж байна. Thank you.
За бүгдээрээ дор дороо бусалгаад бүгдээрээ залбирцгаая. Их заа миний танд баярлаа. Та бидний өнөөдөр энэ өргөөнд ирж таны өмнө залбирхын цагийг өгсөн танд талархъя. Сул дорой хүүгээрээ үнэхээр энэ олон итгэлцнийг төлөөлөн залбирх энэ цаг боломжийг өгсөн танд талархаж байна гэж заяа. Их заа миний одоо би танд Монгол усаа таны өмнө очиж байна. Та Монгол усыг миний өрөвд өлч өршөөгөөч. Хийсэн гэм нүгэл бүгдийг та уучлаач гэж заа. Аа та энэ ерөнхийлөгч, ерөнхийсэд улсын их хурлын гишүүд, яам хамгийн ажилтан энэ бүхэл хүмүүсийг та өөрийнхөө эрх мэдээр хөдөлгөж өгөөч гэж заа. Таа л удирддаг нь таа шүүдээ аа. Бид удирддаггүй зөвхөн та удирддаг учраас та үнэхээр энэ Монголын удирдчнэр удирдах өгөөч гэж заа. Тэдний хийсэн гэм нүгэлийг гэмшүүлж өгөөч. Та үнэхээр өөрийнхөө үгийг ойлгуулж өгөөч, мэдрүүлж өгөөч. Сул дорой хүүхдэрээ дамжуулан та үнэхээр тэр хүмүүсийг босгон байгуулах та удирдах өгөөч гэж танаас гуйжин аа. Аа ишитсэн аамийн үнэхээр бид бүхэн сул дорой ч гэсэн үнэхээр та биднийг ашиглаач, хэрэглэж аа. Аа үнэхээр үнэхээр цар тахлаар дүүрсэн үнэхээр тахал дэндүү ихсэн хэцүү хүнд нөхцөлд байна. Гэвч хит заамын та үнэхээр таны өргөөнд ирж таны энэ үгийг сонсож тантай хамт алах энэ цагийг өгч байгаа тань үнэхээр талархаж байна. Монголын бүх чуулуудыг та босгон байгуулж өгөөч, удирдах өгөөч хит заамын. Та үнэхээр өөрийнхөө хүмүүсээр дамжуулан та Монгол усыг өөрчилж өгөөч гэж танаас гуйжин аа. Аа баярлалаа. Сүм цуглаан бүрийг, ахлахч нэг бүрийг, пастор нэг бүрийг та юрөөж өгөөч аа. Өөрийнхөө юрөөлийг буулгаж өгөөч. Нэг үстэй дүүргэж өгөөч аа. Тал чадна шүү дээ. Танд боломжгүй зүйл гэж байхгүй. Танд бүхнийг даацчих чинь аа. Хитэн аа минь. Монгол усад өвчтөн хүмүүс их байна. Та дөр өвчтөн хүмүүсийн дээр хүчит мутраа суугаач. Эдгэрч мутраа тавь. Эдгэрж өгөөч гэж танаас гуйжин аа. Үнэхээр сулдад оройтсан арт хүн мэдгий та өршөөгөөч. Өрөвдөөч гэж танаас гуйжин аа. Та ирэч. Тайрын сүм сэтгүүлч бид бүхэн үнэхээр тэр хүмүүсийн нэрэгт очиод таны амьд үгийг тунгаж таны сайн мэдээг тунхаглахад та удирдах өгөөч аа. Бид бүхэн айгаа суугаж тантай хамт алхахад та удирлаач аа. Аа. Таныг хүсэж байна. Таниар өсөж байна. Таниар цангаж байна. Амен. Үнэхээр энэ цангасан ард түмнийг та босгон байгуулахад удирдаач. Аа. Одоо бид чуулган бүхнийг та хөрөөж өгөөч гэж танаас гуйж. Амен. Хамтын дэж болгонд та хамт байгаа учраас тань талах яа. Өнөөдөр ч хүнд хэцүү байсан ч та инкандер хийж олон олон хүмүүсийг босгон байгуулж гэж баярлалаа аа. Танд талархъя. Энийс ил анх ажил гэж юу байх юм бэ аа. Энэ олон сайхан залуучуудыг энэ олон хүмүүсийг та өнөөр өөрийн замаар үдэрч гэж баярлалаа аа. Аа. Үнэхээр сул дорой биднийг та хөрөвтөөч. Хийсэн гин нүгэл бүгдийг минь та уучлаач. Таныг үнэхээр өөрчилж таныг мартаж алхсан бол та уучлаач аа. Аа та өнөхөр ирээч. Амен. Та ариун сүмсээ тутгаарч. Ариун сүмсээ төрөж. Аа. Үнэхээр хамтын төв чуулганд бид үнэхээр төлөвлөж байгаа ч гэсэн та алхаа замын гişгийг гişг холгоныг та удирдах учраас та өшөөл мэд илүү удирдах гэж хамтын төв чуулган үнэхээр Монголын чуулганы тэргүүн байхад та удирдах гэж аваа. Өшөөл мөлөө хамтын төв чуулганы итгэлцний бүрийг босгон байгуулж өгөөч аваа. Өдөрлөгчд, чиглүүлэгчд, хаасрууд, ахлагчлар ч гэсэн та босгон байгуулж өгөөч аваа. Бид хүн өнөөдөр үнэхээр юм хийж чадахгүй уучлаарай аваа. Танаас уучлах гэж байна. Аваа. Энэ цар тахлын үед бидний бие биенээсээ айж үнэхээр нэг нэгдээ шочиж таны сайн мэдгийг тунхаглаж чадахгүй аваа та уучлаарай. Амен. Уучлаарай. Гэсэн ч та үнэхээр бидний босгож бидний хүчлүүлж байгаа учраас танд баярлалаа. Хамтын төв чуулган үнэхээр өсөн нэмэгдэж үржиж байгаад баярлж байна аваа. Солонгосоо хамтын төв чуулган гэсэн та босгон байгуулж өгөөрэ. Өдөрлөгчнөөрөө та хангаж өгөөрэ гэж танаас гуйж байна аваа. Мөн дэлхийн давс чуулган гэсэн та босгон байгуулж өгөөч. Аваа. Тэрийг өдөрж байгаа мандах Эрдэнэ чимэг нарыгч гэсэн та удирдаач. Өнөөдөр тэр гайтай тахал өвшин туссан гэсэн та эдгээгч мутраа тань эдгээж өгөөш аваа. Тэр таны хүүшүүдээ аваа. Та тэр чуулганыг босгох та тэр хүмүүсийг илгээсэн мэл аваа. Та тэднийг ивэл хайр нэгүслэ дүүрэн болгож өгөөрэ. Одоо өвчтө хүнд байгаа үйдэн ч гэсэн та хүчит мутраа сунгаач аваа. Тэр гай гамшиг өвчин зовлон бүгдээс нь та ангирулж ангижруулж өгөөч гэж танаас гуйжин аваа. Баярлалаа. Хамтын чуулган дээр өшөө төлөвлөгч байгаа олон ажлуудыг та удирдах өгөөрэ. Үнэхээр магтан дууны баг та босгон байгуулж гэж байгаад баярлалаа аваа тань талархи. Энэ олон ичлэгчнийг та босгон байгуулж гэж байгаа танд баярлалаа аваа. Аа та өөрийнхөөгөр улам илүү босгон байгуулж өгөөч. Удирдах өгөөч. Таны үгэн дотор алхаж таны үгтэй цуг хамт байхад минь та удирдах өгөөрэ аваа. Таны үг бол бидний хөлтөг дэндүү занц гэрэл мал билээ. Занц гэрэл хөлтөг дэндүү минь улам талаасааж өгөөч гэж танаас гуйж байна аваа. Та биднийг өрөөж өгөөрэ. Ирээж өгөөрэ.
таны хайрны хүсэл хамгийн ихээр бидэн дээр бялхан дүүрэх болтугай. Амен. Хитэн амин ээ. Одоо таны амид үгийг альдах инх шарга пастрын мөн таарч. Ам нэгтгэд ариун сүнс та үгээ альдаж. Та тэр хэлсэн үг болгоно энд сонсож байгаа хүмүүний зүрх сэтгэлд нь шигдэж орж амьдралдаа хэрэгжүүлэн алхах та удирдах өгөөч. Аа. Та энд байгаа. Та хамт байгаа учраас танд баярлалаа. Танд мөхөл зүйлийг даалгаж таны хайртай хүү Есүс Христийн нэрээр залбирлаа. Амен. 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 Баярлалаа. Амен. За, Есүсийн махан биеэр ирсэн гурван шалтгаан гэсэн сэдвээр өнөөдөр эснийг харъя. Есүс мах одоор энд ертөнцид ирсэн байгаа. Ямар учраас юм болоо? Бүгдээрээ гурван шалтгааныг авч үзье. За, бүх шашинд байдаг нийтлэг ойлголт юу вэ гэхээр Бурхан тэр дээр байгаа. Бурхан биднээс их хол байдаг. Хүмүүс бид нар энэ доор газар дээр байна. Бид нар Бурханлог оршихуу руу ойртох ёстой. Үүний тулд гэгэрэх ёстой, бясалгах ёстой, ариусах ёстой. Тэгжээж бид нар Бурхантай ойртно, Бурхан дээр хүрнэ гэж үздэг. Энэ нь бүх шашингуудад байдаг нийтлэг ойлголт. Бурхан дандаа хол байдаг. Харин Христ итгэлийн хувьд бол бидний тэр хол байдаг Бурхан хүний биеийг өмсөн газар дээр хүн болон бидний дунд ирсэн гэж үздэг. Үүгээрээ өөр байгаа. Амен. Бидний Эзэн Иесус Христ мах одыг өмсөн хүн болон бид нартай адилхан дүр төрхөөр энэ газар дээр ирсэн юм аа. Тийм учраас Иесус Христэд итгэдэг хүмүүс бид нар Иесус яагаад махан биштэй энэ ертөнцид ирсэн юм бэ гэдгийг маш сайн мэдж ойлгож ухаарсан байх ёстой. Энэ нь бидний итгэлийн амьдралд маш том хүч чадал, цэвэр ариун байдал болон урам зоригийг өгнө гэж итгэж чинь. Амен. Тийм учраас энэ цагт энэ номлол дээр бүх хүч чадлаараа төвлөрөөс сайн сонсоорой гэж хүсэж байна. Эзэн ариун сүнсээрээ дамжин та нарын дээр ажиллаж, эдгэрлийг, чөлөөлтийг, ухаарлуудыг дүүрнөх болно. За, Есүс яагаад махан биетэ ирвэ? Хамгийн нэгдүгürt нь нүглийн уучлалыг бий болгохын тулд. Дараад хэлье. Нүглийн уучлалыг бий болгохын тулд. За, энийг ер нь христчин хүмүүр мэдж байгаа. Энэ бол хамгийн түгээмэл дандаа яригддаг христчин хүмүүрийн мэддэг одоо үг байгаа. Өнөөдрийн ишлэл яг энэ талаар ярьж байгаа. За, өнөөдрийн ишлэлийг бид нар нухацтай бодоод үзье. За, өгүүлбэрийн бүтцийг нь та нар сайн анзаарад үзээрэй. Аваад үзэх юм бол өнөөдрийн ишлэлийн хамгийн гол өгүүлбэр нь Бурхан хийсэн гэдэг дээр байгаа. За, Бурхан юу хийсэн юм бэ? За, Бурхан нэгдүгээрт нь хуулийг хийж чадаагүй юмыг хийсэн юм а. Хууль юу хийж чадаагүй юм бэ гэхээр хууль махан биеийг нүглээс цагаатхыг чадаагүй. Хууль юуг чаддаг вэ гэвэл мах одыг нүгэлтэй гэдгийг нь мэдүүлж чадна. ертөнцид байгаа бүх мах одууд буюу бүх хүмүүс мөхс. Тийм учраас бүгдээрээ хуулийн дор ялтай байгаа. За, энэ хууль гэдэг үг бол Библиэлд байгаа энэ хууль гэдэг үг бол хуучин гэрээ, Мойсеагаар дамжиж ирсэн Бурхны 10 хууль тэргүүтэй хуучин гэрээний бүхий л номуудыг ярьж байгаа. Мойсегийн хууль буюу Бурхны 10 хуулийн дагуу энд байгаа мах одтой хүмүүрийг шүүгээд үзвэл бүх хүмүүс тэр хуулийн өмнө юугаа олж мэдэх вэ гэхээр а би гимтэн байна. Би энэ хуулийн дагуу би аль нэгийг зөрчсөн, би ялтаан байна гэдгээл мэднэ. Хууль үүнийг л хийж чадж байгаа. Ялалч чадж байгаа, нүглийг нь мэдүүлж чадж байгаа. Харин хууль ялгүй, нүгэлгүй гэдэг цагаатхлыг өгч чадахгүй байгаа. Энийг хэн хийсэн байх нь вэ? Бурхан хийсэн байх нь. Тийм ээ? Бурхан хийсэн нэгдүгээрт нь хуулийн хийж чадаагүй зүйлийг хийсэн. За, хоёрдугаарт нь Бурхан юу хийсэн юм бэ? Нүглийг шийдэж чадсан. Хууль нүглийг шийдэж чадаагүй. Бүх хүмүүс хуулийн дагуу нүгэлтэй байгаа. Нүглийн асуудал эцэстэн бидэрт үхлийг авчирдаг. Бүх хүмүүс нүглээсээ болоод үхдэг байхна. Энийг хинч шийдэж чадаагүй. Харин Бурхан энэ нүглийн асуудлыг шийдсэн. Нүглийг шийтгсэн. За, Бурхан бас юу хийсэн бэ? Өөрийн хүүгээ илгээсэн байгаа. Яаж илгээсэн бэ? Мах одтой адил байдалд илгээсэн. Өөрөлдөх юм бол Иесус Христийг буюу өөрийн хүүгээ мах од болгоод, бидний шиг мах од болгоод Бурхан энэ ертөнцид илгээсэн. Тэгээд хүүгийнхаа мах одоор дамжуулан
бүх махбодийн мөхс байдлуудыг шийдсэн. Бүх махбод яагаад мөхс байгаа юм бэ? Бүгд хуулийн дагуу ялтаа. Тийм учраас бүгдээрээ мөхс байгаа хэвгүй юу? Гэтэл энэ хуулийн дагуу байгаа ялтаа мөхс байдлыг Есүсийн махбодоор хуулийн одоо тийм нүглийн ялалт буюу нүглийг ялах буюу үхлийг ялах цагаатгалыг махбодоор дамжуулан бий болгосон. Тийм учраас Есүс махбодоор ирээд үхээд амьссан байгаа. Амен. За та нарт ойлгогдож байна уу? Амен уу? Амен. Өөрөлдөх юм бол бүгдээрээ ингэж бодъё. За бид нэр бүгдээрээ ертөнцийн бүхэн бие махбодтой. Бурхны хуулийн дагуу хинч зөв биш байна. Тэр хуулийг шүүгээд үсгэр тэр хууль бүр юу гэж хэлдэг вэ? Хүнийг зүгээр ингэж хутгалаж алах, буудаж алах биш. Чи хүнийг тэнийг толгой гэж ботхотл алсантай адилхан ялтаа юм аа гэж хэлж байгаа. Есүсийн хууль тийг хэлж байгаа. Есүсийн хууль бас юу гэж хэлдэг вүлээ? Чи хин нэгэн хүнтэй завхаарад зайдагнаад явахгүй ч гэсэн чи эмхтэй хүнийг хин нэгэн хүнийг хараад зүрхэндээ тачаатгал юм бол чи завхаарсантай адилхан ялтаа гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хуулийн дагуу ялгүй хүн нэгч байхгүй байгаа. Ийм хэцүү асуудал бүх хүн төрлөخت нь дарагдчихсан. Дэлхийн ертөнцийн нэг том шорон гэвэл бүгдээрээ тэр шоронд гимээсээ болоод орчихсон. Хуулийн дагуу бүгд ялтаа байсан байхгүй юу? Хууль зөвхөн ялтааг нь л мэдүүлж чадчихсан. Тэгэхэр нь бурхан өөрийнхөөгээ хүнтэй адилхан бие махбодтой болгож ирүүлээд хүмүүсийн хийж чадахгүй байгаа хуулийг биелүүлэх, хуулийн дагуу ялгүй болох зүйлийг түүгээр хийлгэсэн. Есүс хуулийн талгыг биелүүлэн загламаа дээр өгсөн, бас дахин амьсан. Инснээрээ хуулийг давж байгаа. Ингэж хуулийн шаардлагыг бүрэн биелүүлэн амьдлтыг бий болгосноороо ертөнцид байгаа бүх махбодод нүглээ өөчлөх шин зам. Хуулийн дагуу биш, Бурхны нэгүслийн дагуу. Тийм ээ, хуулийн замаас ангид итгэлийн замаар нүглээ өөчлөх шин замыг гаргаж гисэн байна. Үүний төлөө л Есүс махбодыг өмсөж газар дээр ирсэн байх нэ. Энэ бол нэгдүгээр шалтгаан байна. За Есүсийн махбодыг одоо тийм ээ өмсөж ирсэн хоёрдугаар шалтгаан юу вэ? За бүгдээрээ хамтдаа Еврей номны 9:22-ыг харъя. Нэг дотроо явж байгаа. За илүү дахиад тайлбарлая. За унши 3-аа. Хуулийн дагуу бараг бүх юм цусаар цэвэршигддэг бөгөөд цус урсгахгүйгээр уучлал гэж үгүй юм. За өөрөлдөх юм бол нэг дотроо явж байгаа шүү. За би арийн эрт хоёрлого орчлоо. Нэгэ гүцт яриаггүй байна. За яаж Есүс хойдоор нүглийн уучлалыг гүцээсэн юм бэ? Хуулийн дагуу болвол бүх нүгэл цус урсахыг шаарддаг байна. Бүх нүгэл амийг шаарддаг. Нүглийн хөлсөнд бүгд амиа өгөх ёстой. Цусаа урсгана гэдэг нь амиа урсгана гэсэн үг байхгүй юу? Тийм учраас хуучин гэрээнд бурхан хүмүүст нэг арга зааж өгсөн. Хэрвээ би нүгэл хийсэн бол ямар нэгэн амтан авч ираад тэр амтныг амтан дээр би гараа тавиад нэг гараа толгой дээр тавиад өөрийнхөө нүглийг амтан руу шилжүүлдэг. Тэгээд тэр амтны толгойг нь хертээд цусыг нь урсгана. Энэ цус урсч байгааг харахтаа аа миний нүгэл энэ цусаар өөчлөгдж байгаа юм байна. Би өөчлөгдлөө гэж бодоод явдаг гэсэн. Хуучин гэрээн дээр ийм тахилуудыг дандаа өргөдөг байсан. Гэтэ энэ бол төгс тахил болоогүй. Ягаад гэвэл ямаа хоньны цус хизээч хүний нүглийг бүрэн уучлах төгс тахил болตกгүй юм байна. Тийм учраас Еврей номны 10:4 дээр ингэж хэлсэн байгаа. Бүгдээрээ уншия. Учир нь бух ямааны цусаар нүглийг авч аях боломжгүй юм. 10:5-ыг уншия. Тимээс тэр ертөнцийн зэрэгтэй та өргөл ба тахилыг хүсээгүй харин та надад бий бэлдсэн гэж хэлсэн. Тэгээд хуучин гэрээний туршид хэдэн мянган жилийн туршид хүн төрлөخت нь яасан бэ гэхээр малаар тийм тахил өргөд байсан. Энэ малаар өргөж байгаа тахил нь бүрэн төгс биш. Нэг удаагийн шинжтэй төр зур юм байсан. Нэг удаагийн цаас аяг гэж байдаг штэ. Нэг удаа уугаал хайдаг. Тэрэн шиг нэг удаагийн нүглийг л нэг удаагийн амтны амиар шийддэг төр зурын тахил байсан байхгүй юу? Төгс биш, бүрэн дүрэн биш. Тэгээд Есүс бурхан биеийг бэлтээд махбодыг бэлтэж өгөөд бүрэн дүрэн төгс тахил нэг удаагийн биш төгс тахил болохын төлөө энэ ертөнцид ирээд Есүс төгс тахил болно өөрийн цусыг урсгасан юм аа. Еврей 10:10-12-ыг харцгаая. Энэхүү хүслээр бид Есүс Христийн бүгдийн төлөө нийгэмсэн биеэ өргөсөн өргөлөөр ариусгагдсан юм. Есүс нийгэмсэн өөрийн биеийг тахил болгож өргөснөөр
бүхэн ариун болох боломжтой. Бүгд түүнд итгэвэл тэр тахилыг, загалмайн тахилыг хүлээж авбал бүхэн ариун болох, нүглээс уучлагдах боломжтой болсон байгаа. За дараагийнхыг харъя. 12 14 унший. Харин тэр нүглийн төлөөх ганц тахил үрд өргөөд бурхны баруун гарт заларсан ба тэр цагаас дайснуудыг нь хөлийнхэн гişгөр болгох хүртэл хүлээж байна. Учир нь тэр ариун болгогцдыг ганц тахилаар үрд төгс болгочээ. Амен. Есүс бие махбодыг өмсж ирсэн нь төгс тахил болохын төлөө юм. Түүнд итгэгсдийг үрд мөхийн ариун болгохын төлөө мөхийн төгс тахилыг өгөхийн тулд Есүс махбодыг өмсж ирсэн байгаа. Амен. Есүс Христийн загалмай нөхөл амьдралтыг минийх, миний төлөө байсан гэж итгэж байгаа хүн бүр энэ тахилыг өргөж байгаа хүнтэй адилхан байхгүй. Энэ итгэлээрээ бид нэр бүгдээрээ Христийн махбодоор өргөгдсөн төгс тахилаар бүх нүглийнхаа уучлалыг авчиж байгаа гэсэн үг. Өнгөрсөн, одоо ирээдүйн бүх нүгэл маань уучлагдчихж байгаа. Амен. Бид итгэлээр, хуулийн үйлсийн дагуу биш, итгэлээр хуулийг давах, итгэлээр энэ хуулийн биелэл болох нүглийн уучлалыг өөртөө авч байгаа. Амен. Есүс энэ амьсан сүнс бидний дотор орж ирлээ. За би асууя. Есүс хуулийг биелүүлчихжээ. Загалмаа дээр өхөөд амьснараа. За түүний сүнс бидрийн дотор орж ирсэн гэдэг нь нэг ёсоор хуулийн биелэл бидрийн дотор байгаа гэсэн үг. Дахиад хэлье. Есүс загалмаа дээр хуулийн шаардлага болох үхлийг гүйцээсэн. Хууль бидрийг нүгэлтэд учраас үх гэж байгаа. Есүс бидрийн өмнөөс загалмаа дээр үхээд хуулийн шаардлагыг гүйцээсэн. Тэгээд зогсоогүй амьдчихсан. Тэгснээрээ үхлийг ялчихсан. За энэ Есүсийн амьсан сүс, ариун сүс итгэлээр дамжин бидний дотор орж иж байгаа гэдэг нь хуулийн биелэл биднэрт байгаа гэсэн үг. Амен. Бид сүнсээр хуулийн биелэлийг авчихсан. Бид магадгүй мах бодороо амьдралаараа хуулийн биелэл, хуулийг биелүүлж чадахгүй байж болно. Бид нэр үргэлж Бурхны үгийн дагуу өөрийгөө арахаар дутуу, дулмаг, алдаатай, хуулийн дагуу амьдрдаггүй, үгийг биелүүлдэггүй олон зүйлээр дутагдaltaй байгаа боловч Бурхны нэгүслээр бид нар ариун сүсийг авснараа хуулийн биелэл биднэр дээр ирчихсэн. Тамаг дарагдцсан байгаа гэсэн үг. Амен. Тийм учраас бид нар энэнд итгэж, энэнд талархаж, энэ сүнстэй дотно, энэ сүнсээр амьдрвал бидрийн амьдралд хууль биелэх болно гэсэн үг. Биелэлийг нь төрүүлж өгөөд биелэлийг нь авцсан бид нар түүнтэй нөхөрлөн амьд харилцаад байх үед тэр сүнс бидрийн дотроос хуулийн биелэлүүдийг гаргадаг гэсэн үг. Амен. Тийм учраас шин гэрээний үед амьдарч байгаа Есүсийн махбодоор ирсэн нүглийн төгс тахилыг авсан бид нар хуулийг биелүүлэхийн төлөө өдөр болгон уйлж унжиж тэ хууль биелүүлж чадахгүй байгаадаа гэмшиж амьдрахаас илүү Бурхан бидрийг өдөр болгон талархаж, өдөр болгон ариун сүнстэй ярилцаж нөхөрлөж амьдар гэж байгаа. Бид өдөр болгон талархаж, ариун сүнстэй ярилцаж нөхөрлөж амьдрвал ариун сүнс миний амьдралыг удирдна. Ариун сүнс миний амьдралыг удирдах заяа гэдэг нь би хуулийг биелүүлж байгаа гэсэн үг. Хуулийн биелэл над дээр байгаа учраас би хуулийг биелүүлж байгаа гэсэн үг. Амен үү? Амен. Тийм учраас бид нар уруугаар нь хийж байгаа хүмүүс. Биеллээс нь явж байгаа хүмүүс юм а гэдгийг санаасаа гэж хүсэж байна. Заримдаа бид нар хуучин гэрээний үеийн хүмүүс шиг өөрийгөө ялалдаг, зэмэлдэг, хуулийг биелүүлж чадаагүй учраас би нүгэлтэй, Бурхан намайг сонсохгүй байгаа, би буруутаа, би муу гэж боддог. Мэдээж бид нар Бурханы өмнө гэмшин, нүглээ улайн. Гэхдээ бид нарыг Бурхан юу гэж хүсэж байгаа вэ? Гимш гэхээс биднийг үргэлж талрах. Ариун сүнстэй дотн бай. Надтай яр, надтай цуг алах. Сайн энкаунтерт орсон хүмүүсийн гэрчилж гэсэн тийм байх, тийм ээ. Надтай цуг бай. Ариун сүнстэй цуг байвал ариун сүнс өөрөө хуулийн биелэл учраас бид нар хуулийг биелүүлсэн байна гэсэн үг. Амен. Тэр бол туслагч байхгүй. Биднэрт хуулийг биелүүлсэн, биелэлээрээ биднэртаа цуг байж биднэрт тусалдаг. Үүний төлөө Есүс махбодыг өмсөж ирсэн юм аа. За Есүсийн махбодоор ирсэн хоёр талтгаан нь юу вэ? За хэрвээ Есүс зөвхөн нүглийг уучлуулахын төлөө махан биетэ ирсэн бол Есүс ирээл, загалмаа дээр насуурал, үхэл, амьлал тэгэл болчих байсан. Яагаад заавал 33 жил амьдэрсэн болоо? 33 жил хүний биеэр амьдэрсэн байхгүй. Энэ утга учир энэ шалтгаан нь юу юм болоо гэдгийг бид нар бодох ёстой. Хэрвээ Есүс зөвхөн нүглийн уучлалын төлөө байсан бол төрөөл, үхэл, амьлал,
тахил олцоол тэгэл дуусчих болох байсан. Тэгэл 33 насчаад байгаа байхгүй амьдэрсэн байгаа. За энэ нь юу вэ гэхээр бүгдээрээ Иохан 1:18-ыг харцгаая. Иохан 1:18. За унши 3-ий бурхныг хэнч хизээж хараагүй. Харин эцгийн өрдөх цор ганц төрөгч болох бурхан нь түүнийг танилсан. Бурхныг хэнч хизээж хараагүй байхгүй. Одоо ч гэсэн хэнч хараагүй. Хин харсан бэ? Махуу дээр ирсэн Есүс бурхныг харсан. Тэр бурхандаа цуг байжгаад бурхнаас ирсэн. Тэр бурхныг таньдаг, харсан, мэддэг. Тийм учраас бурхны талаарх бүрэн төгс илчилтийг, бурхныг таниулах бүгдийг хүмүүст хийж өгөхийг хүссэн. Бүрэн төгс илчилтийг өгөхийг хүссэн. Түүний төлөө тэр 33 жил хүний амьдралаар амьдраад эцэстэн биднэрт бурхны бүрэн төгс илчилтийг өгчгөөд бурхны бүрэн төгс таниулчихад загалмайн ялыг гүйцэтгээд тэгээд тэнгэр лүгэ явсан байгаа хэвгүй юу? Амен. Тийм учраас Библийн 66 ном бүгдээрээ бурхны бүрэн төгс илчлэлт. Тэр дундаас сайн мэдээ 4 ном, шин гэрэний эхний 4 ном бол Есүсийн шууд өөрийн амаараа ярьсан, өөрийн амьдралаараа үзүүлсэн бурхны гэрчлэл, бурхныг таниулж байгаа явдал. Бурхан гэж юу юм? Ямар юм? Яаж амьдрдгийг, юу хүсдгийг, юу хийдгийг, юу ярьдгийг, юу заадгийг гэдгийг Есүс сайн мэдээний 4 номоор биднэрт бүрэн төгс мэдүүлж өгсөн. Хангалттай илчилж харуулж өгсөн. Үүний төлөө 33 жил амьдэрсэн. Амен. Тийм учраас христчин хүмүүс биднэрт ганцхан амин судар байгаа. Тэр бол ганцхан Библи. Та нар олон ном унших шаардлагагүй. Ганцхан номоо насан туршдаа уншина. Насан туршдаа залбираад эзний үг рүү ороод уншихад асар том ертөнц байгаа. Бурхныг танин мэдээд мэдээд баршгүй ертөнц байгаа байхгүй юу? Амен. Тийм учраас Библиэл дээр нэмэгцүүлж байхгүй, хасгцүүлж байхгүй. Энэ үгэн дээр хинч бүү нэмэг, үүнээс хинч бүү хасаг тэгсэн хүн нь хараагдана гэж бичсэн байгаа, тийм ээ? Биднэрт байгаа төгс илчилт бол Библи. Ялангуяа сайн мэдээний 4 ном. Тийм учраас бид нар үүнийг Бурхны бүрэн төгс үг гэдэгт итгэн Библийг уншиж, Библиэр дамжуулна. Бурхныг тань мэдэж, Есүсийн үгээр дамжуулна. Бурхныг тань мэдэж, тэр бол төгс илчилт юм гэдэгт итгэж амьдрах нь амьдруулахын төлөө Есүс махвэр ирээд 33 жил амьдраад явсан байх нэ. Амен. Амен уу. Тийм учраас бид нар өөрсдийнхөө Библийг үргэлж уншиж, эзний нэгүслэр амьдрах ёстой юм аа. Бурхныг таних талаар нэг одоо жишээ байдаг. Хэдэн сохор хүмүүс зааныг одоо заан дээр очисан байгаа. Энэ бол заан юм аа. За тэмтрээд үзгээ тэгжээ. Тэг нөгөө харааны бэрхшээлтэй учраас юу ч харахгүй шүү дээ. Тэг нэг хүн ингээд тэмтрээд оо заан чинь баган шиг юм байна. Ийм зузаан бүдүүн өргөн яг баган шиг юм байна гэжээ. Нэг хүн нь зааныг ингээд тэмтрээд оо заан чинь яг хан шиг юм байна. Арцгар юм тийм ээ долгионтой хан шиг юм том юм байд юм байна. Нэг хүн ингээд тэмтрээд оо заан чинь ийм махир ийм нэгэн шиг махир юм байд юм байна гэж ингэж хэлжээ. За тэгэхээр энэ хүмүүс зөв хэлсэн үү буруу хэлсэн үү? Зөв хэлсэн. Гэхдээ бүрэн дүрийн хэлсэн үү? Үгүй. Тийм ээ? Бүхлээр нь харж чатаагүй. Тэгэхээр Библиэр дамжуулан Бурхныг таньна гэдэг нь үнтэй адилхан. Өнөөдөр би Бурхны талаар ямар нэг зүйлийг ойлгож мэдлээ. Энэ миний мэдлэг бол зөв, үнэн мэдлэг мөн. Гэхдээ энэ нь бүрэн төгс мэдлэг биш юм аа. Тийм учраас бид нар амьд байгаа амьдралын он жилүүдэд Бурхныг мэдхэд зориулсан ч бүрэн дүрэн мэдэж дуусахгүй тийм агуу том хүчрэхэг оршихыг бид нар Бурхан гэж байгаа. Тийм учраас бид нар Библийг уншин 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 залбирэн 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 дахин дахин үгийн илчлүүдийг аван аван энэ ертөнцид амьдрдаг байгаа. Амен. Амен. Инкаунтер болгоноор Бурхан өөрийгөө ямар нэг онцгой байдлаар мэдрүүлдэг. Өчтрийн инкаунтрийн үед миний мэдэрсэн Бурхны над өөрийгөө мэдүүлсэн зүйл яа гэвэл Бурхны амар тайван байсан. Яг тэр газар инкаунтрийн тэр оройн залбирал дээр яг манан шиг эзний амар тайван суухыг би мэдэрсэн. Та нар ингээд манан өглөөний манан харж ирсэн байх тийм ээ. Гараад ингээд харахад уул толгойд даяар ингээд цагаан манан буучихсан. Тэгээ ингээд бүх юм хэвийн намгүм амар тайван боловч манантай байдаг тийм ээ. Тэгээ удалгүй тэр манан арилдаг. Яг тэрэн шиг бурхны амар тайван
шалуун тийм ээ тэр өрөө таслага тэнд байгаа хүмүүсийн амьдрал суган дагуур араар нь өрөөр нь күзүүнийх нь энийгээр тий тэгэл хөлнийх нь завсраар дүүрэн байгаа гэдгээ би харсан байхгүй мэдэрсэн а эзэн энэ энкаунтад амар тавина өгч байгаа юм байна эзний амар тавина ертөнцийнхаас өр амар тавина энэ амар тавина дотор бидрийг амар гэж хэлж байгаа юм байна гэдгийг мэдэрсэн байгаа амен тэр энкаунтер биер Нэг удаа энкаунтер бурхан над юг мэдээлсэн бэ? Нэг удаа энкаунтер болсон би бурхны өмнө залбираад эзэн минь туслаач, ивэлээ өгөөч, нэгүүлслээ өгөөч гэсэн чинь газар онгоод тийм ээ хөрс. Тэгээд одоо ингээд нөгөө нэг шороо байгаа шүү дээ. Газар ухахаар давхарга байдаг шүү. Газрын давхарга. Тэгээд ингээд одоо хөрс байгаа байхгүй өнгөн хөрс. Энэ өнгөн хөрсөн дээр хагархаа газар харагдаад том том ийм том том тусал борооны туслууд ороод маш том ширүүн аадар ураа усрахыг бороо орохыг би харсан. Тэгээд аа энэ энкаунтерт хүмүүс ингэж норох юм байна. Эсний ивэл ингэж бууж ирэх юм байна. Дүүрэн ивэлэр бүх хүмүүс нэвт нороод бороонд бид нар шалав нордог шиг ингэж норох юм байна. Ингэж норж байгаа юм байна гэдгийг мэдэрсэн. Бас нэг энкаунтер бурхан юг мэдүүлсэн. Энд тэндгөө оч ингээ гэлцаад байсан. Яг ингээд нөө нэг гэлтхэн дэг шиг эндэж ингээ оч асаад гэрэл асаад оч асаад аа энэ энкаунтер бурханы оч. Энд тэндгөө бууж ирээд хүмүүс тийм ээ ариун сүнсний гэрэл ариун сүнсний гэлтхэнс нь ивэл мэт юм оч одоо авч мэдэрч байгаа юм байна гэдгийг би эснээс авсан байгаа. Тэр эзэн болвол хизээч бидрийг хоосон орхитдаггүй бидний урмыг хугалт бидний найдсанчлан ажилтдаг эзэн бурхан. Амен. Бид нар бурхныг тань мэдээд дуусахгүй бидэнд төгс илчлэлт байгаа. Тийм учраас та нарыг Библиэд хайртай бай. Библиэдгаа дотн нөхрөл, ариун сүнсэнд хайртай бай. Ариун сүнстэй дотн нөхрөл гэж хэлмээр байна. Бид нар хизээч өөрсдийн сайнаар хуулийг биелүүлж чадахгүй. Хүний сайнаар, хүний зөвөр аврагддггүй. Хүний мундгаар бид нар аврагддггүй байхгүй. Бид нар бүгдээрээ ялгаагүй гим нүглийн дор байгаа хүмүүс харин бурхны нэгүслэр хуулийн бэлэл бидний дотор ороод ирсэн. Тэр нэгүслээс болоод бид нар хууль биелүүлсэн гэж тооцогдож байгаа. Бид нар тэр нэгүслэлтэй дотн байх үед аянда бидний амьдралаас үр жимс гардаг. Хайрын, амар тайвны, төвчээрийн үр жимс болно. Тэр хуулийн биелэл болно гарч ирж байгаа байхгүй юу? Амен. Түүнийг бид нар бусдад өгхийг бурхны алдар, алсын харааны амьдрал гэж хэлж байгаа. Амен. Бүтрэ нашаа сайн анхаараарай гэж хүсэж байна. Өөр юм битгий бодорой. За 3 дугаарт нь Есүсийн махан биер ирсэн шалтгаан нь 3 дахь шалтгаан нь юу юм болоо? 3 дахь шалтгаан нь Есүс биднэрт хүн байх гэж юу юм бэ гэдгийг харуулахыг хүссэн байгаа. Хүмүүн байна гэдэг нь яг юу юм бэ? Яавал би хүн шиг хүн байх вэ гэдгийг мэдэх хүн хинч байхгүй. Энэ дэлхийд төр олон гүн ханднууд, олон эрдэмтийн мэрэгд байгаа. Тэд нар янз бүрийн онол сургаалыг гаргадаг. Хүний дээд мөн чанар, хүн байх, одоо тий, жинхэнэ хүн шиг хүн байх гэж юу юм бэ гэдэг олон сургаал номлолууд байдаг. Хүнийг бурхан бүтээсэн. Тэр бурхан л яг хүн байх гэж юу юм бэ гэдгийг мэдж байгаа. Тийм учраас Есүс хүний амьдралаар амьдрахдаа хүн байх гэдэг чинь ийм юм ямиг хэлдэм шүү гэдгийг биднэрт харуулахыг хүссэн. Тийм учраас 33 жил тэр хүний мах бодоор амьдэрсэн. Хүн шиг өссөн, хүн шиг өвдсөн, хүн шиг уйлсан, хүн шиг бодсон, хүн шиг мөрөөдсөн, хүн шиг айсан. Яг хүний бүхэл амьдралыг 100% хүн болж амьдэрсэн бөгөөд түүгээрээ биднэрт чанарын төвшинг тогтоож өгсөн. Хүн байх улаан шугам Хүн шиг амьдрах чанарын дээд хэмжээ бол энэ шүү. Та нар энэ төвшөнд хүртэл өсөөрөө. Та нар чаднаа. Яагаад гэвэл би хүний биеэр амьдраад энэ амьдралыг танарт харууллаа. Би хүн байж амьдарч чадсан юм чинь та нар ч гэсэн чаднаа гэж биднэрт хэлсэн байгаа. Амен. Тийм учраас Эфес номны 4:15 дээр ингэж хэлсэн. Хамтдаа уншъя. Эфес 4:15. Үннийг барьж ингэхдээ харин хайранд тэргүүн болох түүн өд Христөд бүх талаар өсцгөө. Амен. Бидрийн өсөх, хүн бож төлөвшөх, зөвхөн шударга хүн, буянтай хүн, сайн хүн, бусдад тусалдаг хүн гэл нийгмийн одоо олон үзүүлэлтүүд байгаа шүү дээ. Бид нар тэр бүх үзүүлэлтүүдийг жинхнээсээ хангадаг хүн шиг хүн байя гэвэл бид нар бүх талаараа хайр дотор Христ рүү, Есүсийн хэмжээнд хүртлээл өсөх ёстой, тэгэхгүй юу? Тэр төвшин биднэрт тогтоож өгөхийг хүссэн. Түүний төлөө Есүс
хүний махбодын амьдралаар 33 жил амьдарсан байх нэ. Амен. Үүнийг бид нар анхны хүн Адамтай зөрлөе. Есүсийг хоёр дахь Адам гэж Библи Коринт ном 1-р Коринт ном хэлсэн байгаа тийм ээ. Анхны Адам бол Бурхны бүтээсэн нөгөө Адам байгаа. Амин амьсгалыг хамраар нь үлээж оруулсан Адам. Есүс Адам хоёрыг бүгдээр харьцуулаад бодъё. Хамгийн анхны бүтээсэн хүн Адам. Хамгийн анх гим нүгэлтэй байсан уу? Гим нүгэлгүй байсан уу? Гим нүгэлгүй байсан. Бурхан гим нүгэлгүй түүнийг бүтээсэн. Хамгийн анхны хүн Адам ариун сүнстэй байсан уу? Ариун сүнсгүй байсан уу? Ариун сүнстэй байсан. Бурхан түүнд өөрийн амин амьсгал болох луах тийм ээ? Хуучин гэрээндэр энэ үгийг 2:7 дээр амин амьсгалыг хамраар нь үлээж оруулва гэдэг дээр амин амьсгал гэдгийг луах гэж хэлсэн. Луах гэдэг энэ үг нь агаар, салих, амьсгал, амнаас ариун сүнс гэсэн утгатай байхгүй юу? Ариун сүнсийг өгсөн. Анхны хүн Адам гимгүү байсан, ариун сүнстэй байсан. Есүс бас гимгүү. Есүс хүн болсныхаа дараа ариун сүнстэй байсан уу? Байсан. Усан баптизм хүртэх үед тагтаа мэт ариун сүнс түн дээр бууж ирэхийг бүгд харсан байгаа. Тийм ээ? Есүс цэвэр ариун гим нүглгүй ахуй байсан. Ягаад гэвэл онгон эмэгтэй биеэр ариун сүнсээр төрсөн. Тэрээр баптизм хүртээд хүний хувь тэрээр ариун сүнсийг авсан. Үүгээрээ анхны Адам Есүс хоёр хоёлаа адилхан байгаа. Анхны хүн Адамд даалгавар өгөгдсөн. Ямар даалгавар өгдлээ? Зүтээ. Цэсрэлгийн голд байгаа сайн муугийн модны жимсийг идэж болохгүй гэдэг даалгавар өгсөн. Адам энэ даалгаврын өмнө эргэлдсэн, шаналсан. Итхүү болох уу гэдэг сонголт түнд байсан. Бурхан түүнийг удирдаагүй өөрийн чөлөө тухамсараар тэр сонголт хийх боломжтой байсан. Хоёр дахь Адам Есүст даалгавар өгсөн. Ямар даалгавар байлаа? Бүхий л хүмүүсийн нүглийн төлөө загламай уланг үүрх. Сайн дураараа загламад өрийг өхүүлэх даалгавар өгсөн. Есүс энэ даалгаврын өмнө зовсон уу? Эргэлдсэн үү? Есүс зовсон. Хүн уучраас эргэлдсэн. Тийм ч уучраас Гитсемен цэцэрлэг тэр 3 удаа. 3 удаа гэдэг чинь 3-ийн товол төгсдөг байхгүй. Тэр бүрэн дүрэн төгсөөр боломжтой бол би загламайг үүрмээргүй байна гэж залбирсан. Бид нар танд андуурдаг. Есүс Бурхан юм чинь загламайг өрх амархан. Тэгэл загламаа дээр үхээл амьлал ингээл бүх юм амархан байсан юм шиг боддог. Тэгээ Есүс 100% хүн байсан. Тийм учраас тэр Бурхан дуулууртаагаар загламайг өрх Есүст амархан байгааг. Тийм ч учраас тэрээр Лук номдэр ингэж залбирсан. Бүгдээрээ Лук номноос харъя. Үшээ 3-ий. Эцэг минь хэрэг та хүсэж байгаа бол энэ аягыг надаас алгасуулаач. Гэвч миний хүслээр бус танийхаар болог гэв. Тэгтэл тэнгэр элчнэр түүнд тэнгэрээс үзэгдэн түүнийг тэнхрүүлж байла. Тэр зовж шаналж байсан тул маш шаргуу залбирч байла. Түүний хөлсөн цусны дусал мэт газарт дусалж байв. Есүс ийм хэцүү байсан баггүй загламайг өрхөд. Гэвч тэрээр сонголт хийсэн. Анхны Адам сайн муугийн модны өмнө ямар сонголт хийсэн бэ? Дуулуургүй байхыг сонгосон. Жимсийг итсэн. Хоёр дахь Адам загламайн өмнө ямар сонголт хийсэн бэ? Дуулууртай байхыг сонгосон. Хэцүү байсан ч Бурхны хүсэл дуулууртай байхыг сонгосон. Энэ бол хүн байх дээд үнц юм. Есүсийн тогтолсон чанарын төвшин гэж юу вэ? Хэцүүч байсан чи Бурхны хүсэл дуулууртай бай. Тэгвэл чи хүн байх дээд үнцээр амьдрна. Чи хүн шиг хүн болж амьдрч чадна гэсүг. Амен. Өдөр бүр бид нар ийм сонголтоо тулгардаг. Өдөр бүрийн амьдрал дээр бид нар Есүс шиг байх уу? Адам шиг байх уу гэдэг сонголтыг гаргаж байгаа. Би Бурханд дуулууртай байх уу? Эсвэл өөрийн тааламжаараа шийтгэх үү? Их баг янз бүрийн сонголтуудыг бид нар дантай гаргадаг. Тэр үе болгонд би хүн шиг хүн байя гэвэл Есүсийн бидэнд үзүүлсэн үлгэр дуурайллын дагуу бид нар яах ёстой вэ? Бурханд дуулууртай байхыг сонгох ёстой. Надад хэцүү байсан ч, надад үнэхээр хохирлттай байсан ч би Бурханыг дуурайгаад хохирч чаддаг. Хохирол амсаж чаддаг. Хэцүү рүү явж орч чаддаг байвал би хэн болох нь вэ? Чанарын төвшөнд хүрсэн, улаан шугамд тэнцсэн хүн шиг хүн байна гэсэн үг.
үүнийг бидэн зааж өхийн тулд Есүс махбодоор энэ дэлхий дээр ирж амьдрсан юм аа. Амен. Амен. Тийм учраас бид нар эзэн дуулууртай байхыг сонгох ёстой юм. Бүгдээрээ 1-р Коринт 15 дугаар бүлгээс харъя. Хамтдаа уншъя. 3 аяа. Учир нь үхэл нэг хүнээр ирсэн тул үхэстийн амлал мөн нэг хүнээр иржээ. Адам дотор бүгд үхтгэгчлэн Христ дотор бүгд амьд болгогдно. За дараагийн хэсгийн харъя 45-ыг. Ийхүү анхны хүн Адам нь амьд бит болжээ гэж бичигдэжээ. Сүүлчийн Адам нь ам өгөгч сүнс болвоо. Амен. Бид нар анхны Адамын амьдралаар амьдрч болно. Бас бид хоёрдогч Адамын амьдралаар амьдрч болно. Аль аль нь бидний сонголт байга. Хэрвээ бид анхны Адамын амьдралаар амьдрвал бид үхлийг сонгож байгаа. Бид мөхлийг сонгож байгаа гэсэн үг юм. Ягаад гэвэл анхны Адам амьд бит боловч үхдэг, мөхдөг үхлийн сонголтыг хийсэн, дуулуургүй сонгосон, ёроолгүй хараалыг сонгосон нэгэн байсан. Харин сүүлийн хүн Адам адилхан хүн шиг бахан биетэй, адилхан зовсон, шаналсан, хэцүү байсан ш тэр ёроолыг сонгосон, дуулуургийг сонгосон, эцэст нь тэрээр ам өгөгч сүнс болсон. Бид хоёр дахь Адамыг сонгол бид ч гэсэн бусдад ам өгдөг, ёроол өгдөг, эзний амийг хуваадаг тийм сүнслэг орсгонууд болох болно гэсэн үг. Амен. Үүнийг зааж өхийн тулд Иесус махбодын амьдралаар энэ газар дээр амьдрсан юм аа. Амен. Бурхны хайр, ивэл, Бурхны мэрэгүү ухааныг бид нар ойлгож гүйцэхгүй. Бас бид ойлгосныхаа дараа багтаад баршгүй. Амен. Тийм учраас Иесус махбодоор энэ газар дээр ирж 33 жил амьдрсан. Хүний амьдралын бүх зовлон, жаргал, өхөл, хагцал тэр бүгдийг тэр мэддэг байсан. Тэр зүгээр ирээд, нисч ирээд, үхээд амьлаад бидний ботцог шиг амархан бүх юмыг хийчээгүй. Түүнд ч гэсэн хэцүү байсан. Ягаад гэвэл тэр 100% хүн байсан. Тэгсэн ч гэсэн тэр, тийм ээ, бид нарт жинхэнэ хүн байх нь юу болохыг зааж өгөх хүссэн байгаа. За яриагаа цэгцлэе. Есүсийн махбодоор ирсэн шалтгаан 3 байгаа. 1-р нь юу вэ? Аха, нүглийн уучлалыг гүцээхийн тулд төгс тахил болохын тулд өөс өвгөө толбгүй төгс тахил болохын тулд. Амен. Хойд болгоно хуулийн дагуу учраас мах бодол хуулийг биелүүлжээж мах бодоор ирсэн. Хоёрдугаарт нь Есүсийн мах бодоор ирсэн шалтгаан нь юу вэ? Бидэнд Бурхныг таниулахын тулд бүрэн төгс илчилтийг өгөхийн тулд. Тийм учраас сайн мэдээний 4 ном байгаа хэвгүй. Есүсийн амьдралын түүх байгаа. Ялангуяа Йохан ном. Йохан ном бол миний хамгийн хайртай ном. Йохан ном дээр байгаа Есүсийн сургаалууд тэр чигээр амттантай адилхан. Үнэн гайхалтай, үнэн бишрмээр, үнэн юр болсын. Тэ мэ? Тийм учраас Есүсийн амаараа хэлсэн сургаал. Есүсийн уулан дээрх сургаал. Есүсийн өөрийн намар хэлсэн сургаалууд жинхэнэ цэвэр амь. Өөр ямар нэгэн витамин, ямар нэгэн амин дэм хэрэггүй. Бид тэр үгийг уншихад бид сүнсний хамгийн дээд зэргийн хоол тижээлийг авдаг. Бид сүнсэндээ амьд бол бидний газар дээрх махан бидний амьдралч гэсэн ирч хүч баяр хөөртэй утга учиртай байдаг. Амен. Амен. Би та нарыг амьд байгаасаа гэж хүсэж байна. Сүнсэндээ амьд байгаасаа. Библийг уншихаас битгий залхуураасаа. Библ уншдаг байгаасаа. Библ уншихгүй төлөх ял, зэм, үргэлж зүрхэнд чинь байгаасаа. Ийм зэм байгаад, ийм ял байгаад талархах хэрэгтэй. Хэрвээ ийм ял зэм байхгүй бол чи бүрэн өгсөн гэсэн үг. Чи библийг уншаагүй, чи библийг уншихгүй байгаа чинь муу хэрэг. Библийг унших ёстой шүү гэл хин нэгэн зүрхнээс чинь үргэлж хэлж байгаа бол чи бурхан талархах ёстой. Түүний төлөө чи библийг унших ёстой байхгүй. Хэрвээ тийм дуу хоолой, тийм зүйл байхгүй байгаа бол гимш. Эсний өмнө эргээд амийггүй. Амьд бай. Амен. Яах гэж христчин байгаа юм? Яах гэж бид нар сүмд явж байгаа юм бэ? Зөвхөн энэ дэлхий дээр бид нартэй энэ дэлхийн ертөнцийн хоолны төлөө, хувцхнырийн төлөө, энэ дэлхийн амьдралын төлөө бид нар христчин байгаагүй. Тийм бол христчин байх шаардлагагүй. Зүгээр л ертөнцийнхаар амьдар.
Янз бүрийн арга замаар мөнгө олоод, янз бүрийн арга замаар хүснээ билүүдэд амьдар. Сүмээс илүү олон зам ертөнцид байгаа. Баяжхийг хүсвэл. Бид нар сүмд явж байгаа христэгч гол зорилго юу юм бэ? Бид нар амьд байхын тулд, сүнсээрээ амьд байхын тулд таахгүй юу? Амен. Тэхийн тулд бид нар сүнсний хоол Библийг уншдаг байх ёстой. Библийг уншдаггүй, Библийг сонсдоггүй байвал хичнээн бид нар залбираад тэр нь хуурай хоосон болно. Тэр нь Библийг уншихгүй байгаад бол гандунд очиж, тэ, алах хавсрын амьдчлагаас ялгаагүй зүйл болчих өрнө. Амен. Амен. Тэгм шиг би та нарыг үнэхээр уриалмаар байна. Библийг уншаач ээ. Үгээ цээжил. Цээжил. Уншаад ойлгохгүй бол дуртай ишлээ цээжил. Дуртай ишлүүдээ ялгаж аваад бичээ цээжил. Ойлгосноо. Тэгээд дуртай ишлээ бич. Бүхлээр нь хуулж чадахгүй бол хамгийн таалагддаг ишлүүдээ бичиж олно. Тим хоббитай байж болно. Гой дэвтэр гаргаад өөртөө таалагддаг ишлээ гой бичээд нандингдаг байж бол. Ямар нэг юм хий. Юу ч хийхгүй битгий байгаад. Ямар нэг алхам хий. Хурдан хийж эхэл. Үеийн төгсгөл ойрхон байна. Ковид мовид энэ ингээл тахал болоод янз бүрийн болоод бүх юм ямар хурдтай явагдаж байна. ертөнцийн эргэлт ямар хурдан байна. Энэ бүхэн үеийн төгсгөл ойрхон байгаа гэдгийг биднэрт хэлчих гэж байгаа. Бид нэр амжиж үгэн дээр төвлөрөх хэрэгтэй байна. Ойлгосноо. Амен. Өөртөө тусал. Бусдад тусал. Үгээ унш. Амен. Гуравдугаард нь Есүс бахуу дээр ирсэн шалтгаа юу вэ? Хүн шиг байх. Хүн шиг байна гэдэг нь юу юм бэ? Хүний дээд шугам, улаан шугамд яаж өдөр тэнцэх юм бэ? Яаж жинхэнэ хүмүүн байх юм бэ гэдгийг зааж өгч байгаа. Тэр бол хизүүч дуулгарыг сонгох. Бурханд дуулгартай байхыг сонгох. Амен. Олон шалтгаан. Оо, ингэ завгүй, тэгээ завгүй, тийм ч ажил, ийм ч ажил, ба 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 ла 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 зөндөө бид нар шалтгаг гаргана. Шалтгаг ярил би ч гэсэн төмөн мянган шалтгаг гаргаж ярьж чадна. Надад ямар шалтгаг байхгүй юм биш шүү дээ. Би ярил танараас илүү олны гаргаа ярьчих чадна. Гэхдээ бид нар тэр бүх шалтгийг залгаад за амен гэж хэлж чадчихагаан Иесусийн биднэрт зааж өгсөн зам байгаа учраас Иесусийн бидэнд өгүүлсэн үлгэр дуурайлал байгаа учраас тэр юм. Тийм учраас бид нар байхгүй цагийг гаргаж байгаа. Завгүй амьдралаасаа бид нар зайчилж байгаа цаг гаргаад зориулдаг байх хэвээр. Амен үү. Бид нар байхгүй санхүүг тэр бид нар тийм ээ хүрч чадчихагаа санхүүнээс эзэнт зориулдаг байх хэвээр. Илүүчлэх сэтгэл байхгүй ч бид нар сэтгэлээсээ илүү гаргаад бусдад өгдөг байх хэрэгтэй. Ягд бол бурхан энийг хүсэж байгаа. Бид нар ингэж амьдрсан цагтаа бид нар жинхэнэ хүн шиг байж чадна. Утга учиртай амьдрч чадна. Бид нар улаан шуманд тэнцсэн байх болно. Үүнийг бид нарт эзэн хэлчихэж байгаа бөгөөд хамгийн гайхалтай нь шин гэрэний хүмүүс бид нарт үүний төлөөл ариун сүнсийг туслагчаар өгсөн шүү дээ. Амен. Түрүүн ярьсан би хантай уул өдөө ганцаараа ингээл зоохгүй хантай болсоо. Бид нарт хань байгаа. Бидрийн зүрхний мөнхийн халуун дулаан хань зүрхний минь хайрт байгаа. Бид нар түүнтэй ярина, асуун, зөвлөн, хүн төгсөөс унах үедээ түүнийг түшээж, наалж, хэцүү байгаагаа яарж, уйлж, тайвширч, тэгээд дахиад босоод, эвлрээд, хамтдаа алхаад, ингээд явах болгонд өргөж надтай цуг байдаг. Намайг байгаар минь хайрладаг. Миний бүхий л байдлыг хүлээн зөвшөөрдөг. Гайхалтай сайн ариун сүнс бурхан бидэрт байгаа шүү дээ. Амен. Тэрийг бидэрт өгчгсөн. Бидрийг үг унших үед үгийг бидэрт зааж өгнө, сануулна, ойлгуулна. Тэр хуулийн биелэл болсон төгс нэг нь бидэртээ цуг байгаа. Та нартаа бүгдэнтэй ч байгаа. Сатаны моёрын сүнс надтай байхгүй гэдэг бодлыг өгдөг. Энэ бол сатаны бодол. Эзэн би та нартаа үргэлж цуг байна. Үеийн төгсгөл хүртэл би чуулгантайгаа байна гэдээ амлалтсан байхгүй. Чуулган та хамтын төвд цуглаан мөн үү? Хамтын төвд цуглаан бол Христийн бие. Биеийн толгой нийлэмэл байх хэвээр. Би толгойор салцсан байдаггүй зүгтээ. Тийм учраас толгой ч хамтаа цуг байгаа байхгүй. Ариун сүнс чиний толгой, чиний бие, чиний чи түүний биеийн гэсэн үг. Чамтаа өргөл цуг байгаа. Амен. Хайранд нь итэг. Амен. За, бүгдээ хамтаа залбирлын цагийг гаргацгаая. Бидний төлөө мах бодийг өмсөж ирсэн тандаа баярлалаа. Бид үнэхээр таны тэр төгс тахилаар уучлагдсан гэдэгт итгэж байна. Эзэн бид нар бас төгс илчилтийг үргэлж уншдаг. Бас хүний дээд хэмжээг биелүүлж чадах туслаараа. Ариун сүнсээрээ хамтааж өгөөрэ. Хамтаа эзний өмнө залбирлын цагийг гаргацгаая. Эзний өмнө чанга дуугаар залбирая. Халелуя. Харин бид нүгөөслийн
Эзэн минь та бидэнд энэ газар дээр махуудаар ирж эзэн та нүглийн уучлалыг үцээж өгсөн талархаж байна. Эзэн минь та бас бидний Халлелуя. Харивэл нэгүсэл дүүрэн бурхан аваа тандаа баярлалаа. Та өөрийнхөө Есүс Христийг махуудтай адил байдалд ертөнцийн зилгэн махуудын дотор нүглийг шийтгсэн тандаа талархаж байна. Ихэдсэн Есүс Христийг та махуудаар энэ газар дээр дэлхий дээр дараах гурван шалтгаанаар илгээсэн тандаа баярлалаа эзэн минь. Нүглийг шийтгэхийн тулд төгс илчилтийг өгөхийн тулд хүн байх гэдэг нь юу болохыг бидэнд бүрэн дүрэн ухааруулахын тулд өгсөнд талархаж байна. Өөр ертөнцийн хаанаас ч хайгаад болохгүй энэ сүнслэг мэдлэг мэрэгүү ухааныг өгж байгаа тандаа баярлалаа. Хамгийнтай чухалхан бид энэ л мэрэгүү ухаанарт нь амьдрдаг хүний дээд хэмжээг хангасан, уучлагдсан, төгс, ариун сүнсээр удирдуулдаг таны бий байхад биднийг удирдах өгөөрэй. Чуулганаар дамжуулан Монгол улсын минь арт түмэн хайртай монголчуудад минь таны ивэл ерөөл дүүрэн урсах болтугай. Та тийхүү өдөрт нь дагуулах болтугай. Танд найдан талрах нь 36 дахь энкаунтрийн төлөө яруу алдартан багтаж өнөөдрийн мөргөлд ирсэн хүмүүрийн дээр таны хүчрэхэг мутар ухаарл бас шийдвэр хэрэгжүүлэлтүүд дүүрэн байх болтугай гэж тандаа өргөн даатгаж ихэзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. Бүгдээ эцэнд алдрыг өргөё. Бүгдээ судлаасаа босоод сүлийнхаа магтаалыг эцэнд өргөцгөөе. Гараад эсэргээд магтая. Эзэн би таны өмнө бүжгч байна. Үнэхээр би энэ замаар хэлэхэд хүсч байна. Надад туслаарай. Чанг дугаар. Oh.
Есүс Христийн нэгүсэл ба бидний Бурхавын хязгааргүй ариун хайр, ариун сүнсний нөхөрлөл. Есүс Христийн махудаар ирсэн гурван шалтгааныг ухаарн ойлгож, ивэл нэгүслийг авна шийдвэр гаргаж байгаа. Хамтын төвэй цуглааны 11 цагийн мөргөл өргөсөн хүм бүрийн толгоо нэг үрийн дээр онцгойлон энэ удаагийн энкаунтер дорно. Бурхантай нүүр тулан уулзаж амьдрал хувь тавиландаа шин эргэлт хийж чадсан бүхий л хүмүүсийн толгоо нэг үрийн дээр өдгөөгөөс өн мөх болтол хамт байх болтугай гэж чин зүрхнээсээ адислан юрөөж байна. Амен.